Эрхэм үнд төлөвчтэй, эрхэм үнд наадамчтай. Төмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хорон дэлгэцтэй хамтран Сүхбаатарын ангийн бүрэн зөвхөн уурхай үүсгэн байгуулагчны дүнхэн эрүү алдар 70 жилийн ойн барьцсангад наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж, за энэ цаг мөчид 2 дугаар хэсэг буюу ихэнхний мөрчийн уралдааныг нь одоо үлгэж таа хүндэн бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. Ингээд Сүхбаатарын ангийн бүрэн зөвхөн уурхай үүсгэн байгуулагчны 70 жилийн ойн барьцсангад наадмын хурдан ихэнхний мөрчийн уралдаан шинж шалгах хөлгөөд гарааны зурхаараа хөдөлсөн байгааг үлгэж таа охин харж байна. За эх орны хууль уурхай хөвгчдийн суурийг дэлсэн анхны үйлдвэрүүдийн нэгэн болох Сүхбаатар аймаг дахь бүрэн зөвхөн гянтултын уулын үйлдвэр юу? Наран мандах зүгийн хээрийн намхан мөр толгодын дондор шиг бүрэн зөвхөн уурхай үүсгэн байгуулагдсны дүв 70 жилийн ойн барьц ангид наадмын хурдан ихэнхний мөрчийн уралдаан газар газараа суулгарсан 109 хурдан хяндас зүмний хөл үртгүүлээд зурхаа тийш хөдөлсөн байгааг үзэж таа охин харж байна. За эдэн дотор бол одоо сүүлийн үед аймаг сумар нутгаар тул дөрвөл жаргаж байгаа шахтын хурдан хөлгүүд одоо олон үрэлцэн ирсэн байгаа. За тухайлбал бол одоо 15 оны Монгол улсын засгийн газрын зүүн төвийн хурдан мөрчийн уралдаан түрүү мөнгөд хурдаж 16 онд Монголын шинэ хурдан мөрчийн их хурд уралдаанд одоо дурдлалсан Сүхбаатарын ангийн маян дэлгэр сумын яаж Пушкиний амгалан баатарын хурдан хээр мөр одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За мөн одоо Сүхбаатарын ангийн халдсан сумын Монгол улсын алдарт яаж Аригчаагийн оёого одоо хурдан хээр мөр амрдсан байгаа. За өчигдөр одоо хурдан соёлынгийн уралдаан хонгор соёлонго ам үзэн дурдлалсан Сүхбаатарын ангийн Мөнхган сумын 5 дугаар уугийн уяач буюу бүрэн зөвхөн уурхаан уяач Ятам мэмрүүжөө ёо мөнгөн зүх ото хордон хулмрын бос ото мордуулсан байгааг үзэгчтэй охин дэлгэцний харж байна. Хадган хөтөвчтэй цэнкралаг уцтай өгөхтэй заг хулмрууд ото пүрвжүй мөнгөн зүхийн хордон хулмар юм байгаа маа. За энэ хоёр зингэд наадмын ото хинтэй амгийн 95 жилийн амьд зингэд наадмын хайрагдж ажирсан хинтэй амгийн баян утаг сумын уунаа нүмэн нугрын хордон ногоомор бос ото мордсон байгаа харагдаж байла. Энэ хамгийн наадтай баггүй цэнкр уцтай өгөхтэй дэлтэй захын хүрэн алаг мор ото Сүхбаатарын амгийн халдсан сумын октёбрийн хордон алаг мор бос ото мордсон байгаа харагдаж байна. За мөн ото Сүхбаатарын амгийн уул уян сумын яаж Оргой мөнгөтрийн хурдан халуун гэж нэ том жижиг олон наадмын одоо харагдаж дөрүүлсэн халуун мөр ягаан хөвцөттэй өвгөттэй мөрдсөн байгаа харагдаж байна. За Пушкиний амгалан баатарын хурдан хэр мөр төр улаан зэжнэтэй халуун мөрний ард талтны юм шүү. Наад талтны бат улаан зэжнэтэй сайхан хүрэн мөр өнөөжил одоо Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын барьц ингээд наадмын харагдсан. Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын юу яаж гэрэл дотны одоо хурдан хүрэн мөр одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За гих мишлэн бол одоо аймаг сумар нутгаар тогтмол дөрүүлж харагддаг засгийн газрын бүсийн хурдан харагдаж дөрүүлдэг сахтын хурдан хөлгүүдээр мандал болсон өнөөдрийн зингэл наадмын хурдан ихнесний мөрдийн уралдаан шинж шалгах болгоод 23 км алсаа шинж шалганаа. Энэ хамгийн наадал тал явдгаа сайхан хээрмөр бол одоо баруун хурдтай ариун булдын хурдан хээрмөр байгаа харагдаж байна. За Сүхбаатарын аймгийн бүрэн зөвхөн уурхай үүсгэн байгуулагдсны 70 жилийн ойн барьц зингэл наадам 6 насны хурдан мөрдийн уралдаанаар өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдсныг Төмний студийн уран бүтээлч хамт олон төмөн олон үзэгчтэй охиндэн бол одоо бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж энэ өдөр их нас болон хязаалан шүтлэн насны мөрдийн уралдааныг бол одоо бэлтгэн үзүүлэхэд бэлэн болж их насны мөрдийн уралдаан шинж шалгах хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлсөн байгаа. За Сүхбаатарын аймгийн төвшин жирээс умаас Ширчингийн нурж намжим гэдэг залуу одоо хурдан халдсан мөр амбас одоо мөрдүүлсэн байгаа харагдаж байна. За Сүхбаатарын аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт яаж Ядмын мат үлдсийн үж хурдлуудыг баян дэлгэр сумын уяаж баярын мөнгөн зааны хурдан хонгор мөр өнөөжил одоо тун хурдан байгаа мөрдө Мөнхган сумын бэрт ингээд наадмын дайрагдсан хавар бол одоо баян дэлгэрийн ширээтийн хурд аймгийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан мөн одоо харагдсан баян хотын хүрийн уулын нэгтгэрийн хурд ингээд наадам төр үлсэн гээд одоо том жижиг олон уралдаан дайрагдаж дөрүүлээд байгаа хурдан хонгор мөрийг өнөөдрийн наадмын бол одоо нилэн дэгүрхэн уралдах таамагт бол одоо зүй ёсоор ярьж байна. За ингээд ихнесний мөрдийн уралдаан шинж шалгах хурдан хөлгөө төхөөрөмжин дон бол одоо гүйцэл сайхан урж гадархан мөчийг үзэгчтэй хаан харж байна. За энэ хүн одоо хэрэг ингээд наадмын зохион байгуулалт комиссийн дараагаар бол одоо Сүхбаатарын ангийн очир одоо ажиллаж байгаа. За хурдан мөрний салбар комиссийн одоо ажилтан дараагаар бол одоо Мөнхган сумын Мөнхган хурд мөрний спорт уяачдын холбооны хамт олон мөн одоо ажиллаж байгаа. За хэв зурмын төсхийн бол одоо дэд хурандаа Батэрдэн дарагтай Мөнхган сумын одоо цагдаагийн газрын хамт олон бол одоо ажилласан. За хөржилөө. Сүхбаатарын ангийн бүрэн зөвхөн уурхаан үүсгэн байгуулагдсны 70 жилийн ойн барьц ингээд наадмын хурдан их насны мөр гарааныхан зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар газараа суулгарсан 109 хурдан нүмэн өгөөд ийхүү гандар үн дуурай гараа газар өмбөрдөн өнөөдрийн хөлс ингээд наадмын алтан носон өргөж байгааг үзэгчтэй хаан харж байна. За ингээд их насны мөрдийн уралдаан бол одоо дүн гэж эргэсэн байгаа тун утгагүй үзэгчтэй хаанд үзүүрийн мөрдүүдийг одоо сайхан харуулъя. За мөрд бол одоо эргээд одоо сайхан зурсан байгааг үзэгчтэй хаан харж байна. Энэ хамгийн ард талтан дээр уунайн нүмэн дуурай хурдан ногоо мөрлөв гараад ирсэн өршилж байна. Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын баярын мөнгөн зааны хурдан хонгор мөр цагаан өвцтэй өнгөтэй өнөөдрийн наадмын 30 хэдийн бүрэн дээр гараад ирсэн бол баян дэлгэр сумын аймгийн алдарт яаж Пушкиний амгалан баатарын хурдан хэр мөрийн хамгийн наадлаар нь
Улаан зээл нь нэтэ 10 хэдийн бүрэн дээр гарч ирсэн уушлаа. За, 3 дээр гараад ирсэн махир дүүхэн сайхан бор шаргамар одоо гарч ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын уяач урт насангийн хурдан шаргамар гараад ирсэн уушлж байгаа бол Сүхбаатар аймгийн Мөнхган сумын уяач Баяр Эрдэнэ хурдан алгамар мөн одоо үзүүр эдмөрний ард талтай 6 талогийн багцаа гаргаж ирсэн байна. За, өнгөн дөрөн бол одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяач Ариун Бултын хурдан хэрмэр гарч ирчээ. Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяач Ариун Бултын хурдан хэрмэр их насны мөрдийн уралдааныг өнгөлөө удаа сайхан гараад ирсэн уушлж байгааг үзэгчтэй хаан гарч байна. 296 номертэй мөрдсөн Сүхбаатар аймгийн Асгат сумын Мөнхгөтийн хурдан хэрмэр одоо Айргийн урд дараа гараад ирсэн уушлж байгаа бол За 26 номертэй мөрдсөн Гөхөлтийн халтрамар одоо өнгөлж эхэллээ. Энэ халтрамар одоо бүртгэл дээр арайхан бүртгэдэггүй юм байна лээ. Ингээд ам хүзүүн дээр Сүхбаатар аймгийн баруун урд сумын Ариун Бултын хурдан хэрмэр гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн Асгат сумын Мөнхгөтийн хурдан хэрмэр Айргийн урд дээр Мөнхган сумын яаж урд насангийн хурдан мөр жаргамар Айргийн нэрв дээр гараад ирсэн уушилж байгаа бол Сүхбаатар аймгийн Мөнхган сумын яаж Чөлтвийн зүг цайхны хурдан Харногоо мөрөөс одоо Айргийн дөрөв рүү орж ирлээ. Өнөө жил одоо Түмэн зүг сумын бэрэс ингээд наад нь Айр ярга нар урдлаасан Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын Баян Мөнхгийн хөрвүш одоо ууж урдлуулж байгаа. За араас одоо Ахиа сайхан сунгар тухан хөнгөрмөр ороод ирсэн уушилж байгаа. Сүхбаатар аймгийн Төвшин жирээс сумын аймгийн алдар тийж Санжаа живийн арилтын хурдан хөнгөрмөр одоо үзүүр эдмөрөн дээр ирээд нийлсэн байна. За мөн одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын яаж Баяр Эрдэнэ хурдан хэр алгамар гараад ирсэн уушилж байгаа. Харин хэдэнмөрнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдар тийж Дамдын зүрхний халтрын хурдан шаргамар гараад ирсэн байна. Энтэй аймгийн Баян Утгын зорилго уралдаанд өнөөжил ам хүзүүн дурдсан. За Пуушгины амглан баатын хурдан хэрмөр одоо Ари хэдэнмөрнийх нь бас одоо өнгөн дээр уушлаад байгаа бол Баярын Мөнгөн зааны хурдан хөнгөрмөр тодглан шар зэжлнээтэй цагаан онцтой өвхөттэй гарч ирсэн уушлаа. Монгол улсын алдар тийж Аригчгийн Ооёгийн хурдан хэрмөр мөн одоо гараад ирсэн уушлж байгаа бол энэ дунд талд одоо энэ хэдэнмөрний цаа тал дээр улаан өмөдтэй өвхөттэй сайхан зэрдмөр уушлаад байгаа. Тэр бол Дорногов ангийн дэлгэрийн сумын Монгол улсын мандаа Гүншрийн дамбын ачхуу Гочоогийн нарын баярын хурдан зэрдмөр одоо гарч ирсэн уушлаа. Энэ хамгийн наадлаар нь улаан зэжлнээтэй сайхан хөрмөр гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын бэрэс ингээл наадан өнөө жил харагдсан. Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын яаж гэрэл тотны хурдан хөрмөр гарч ирсэн. Нас арав жоохон насны гэсбэ эс тооцох юм бол энэ хөрмөрч одоо олон наадмын тэнгэр дор ус одоо хойд харуулах сайхан их насны мөр байна лээ. Биерэн дүүхэн зүйлтэй зэрэн дүүхэн шидэлтэй зэрдмөр өнөөдрийн наадан одоо хойхноос гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан гарч байгаа. За хийн дээр яваад байгаа тэр том хөөгтэй сайхан зэрдмөр бол одоо Дорногов аймгийн Дэлгэр сумын Монгол улсын мандаа байж Гүншрийн дамбын ачхуу Гочоогийн нарын баярын хурдан зэрдмөрөө өнгөрсөн жил сумынхан бэрэс ингээл наадан төрүүлсэн Баян Утгын бүсийн уралдаан Айргийн урд дурдж Мөнхгааны 3 думан атоны баяр зингээл наадан мөн одоо төрүүлж байсан байгаа юм. За бүрв жумын мөнгөн зүхийн хурдан уулмар ари хэдэн мөрөн дунд одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан гарлаа. За энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь одоо сайхан халиумар гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн уул уян сумын бүрв дөрчийн хурдан халиумар гараад ирсэн бол ногоон онцтой өвхөттэй зээлнээтэй жижигхэн одоо хэрмэр гарч ирсэн. Монгол улсын алдарт яаж Аригчгийн Ооёгийн хурдан хэрмэр өнөөдрийн наад нь одоо үзүүрийн 20 хэдэн мөрний ард тал дээр гарч ирсэн уршиллаа. За Таммийн Очоогийн хурдан хүрмөр бол одоо ари хэдэн мөрнөөс одоо эрчтэйхэн өртөө овчлаад байгаа. За хүрмөр өнөөдрийн наад нь нилэн бас одоо үзүүр дөхөн уралдах юм байгаа болгоо дээ. Улаан зээлнээтэй шар онцтой өвхөттэй хар бутлан мөр нэг гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын амар төвшингийн хурдан бутлан мөр байна. Монгол Сингэр алдарт үяч Аригчгийн Ооёгийн хурдан хэрмэрнийх нь өнгөн дээр улбар шир уттай үгтэй сайхан шаргамар ус удаан гараад ирсэн уушилж байгаа. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын яаж намжил дөрчийн хурдан шаргамар байна. 1998 оны улсын хурд зингэл наад нь хурдан хул хязаалангаа хайргадуулж ирсэн намжил дөрчийн хурдан шаргамар гараад ирсэн уушилж байгаа. Цинкэр уттай үгтэй сайхан хэрмэр гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Халтсан сумын Монгол улсын алдарт үяч Жамми Мөнх сүрэнгийн Бям сүрэнгийн хурдан хэрмэр гарч иржээ. Бям сүрэнгийн хурдан хэрмэр энэ хэдэн мөрний одоо энэ тун тун буурын дээр одоо тэр цинкэр уттай үгтэй гараад ирсэн уушилж байгааг үзэж таа гарч байна. За цээж төхөн уралдаад өсө 296 номертэй мөрцөн Сүхбаатар аймгийн Асгат сумын яаж Мөнхгөтийн хурдан хэрмэр одоо хүн хэдэнмөрний хамгийн ард талд нь байна. 26 номертэй мөрцөн Гөхөлтийн халтармөр өнөөдрийн наадмын хэсэг жаахан хөтөлж байгаа доошлоо. Энэ хоёр мөрнийхэн цаа тал дотоо сайхан бормор гараад ирсэн. Өнгөрсөн жил мөрний зөвлөлийн халтсан сумын бэрэс ингээд наадмын долоод хурдалж байсан Сүхбаатар аймгийн халтсан сумын Дамдын живийн нэмсүрэнгийн хурдан бормор гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан гарлаа. За их насны мөрдийн уралдааныг хөтөлж уралдаад өсөн Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж Ариун Бултын хурдан хэрмэр энэ хэдэнмөрнийхэн хамгийн ард талд нь байна. Дунд яваадгүй хатан хөтөлтэй сайхан шаргамар бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын ангийн алдарт яаж Дамдын зүрхний халтрын хурдан шаргамароо Түмэн олон дүүнийг занкан халтар гэж одоо авгаад юм байна. Хинтэй аймгийн Баян Утгын сумын Гамбаатын хурдан хатуу өнөө жил одоо дүнсэр 7 настай мөр үзүүрийн хэдмөрөн дээр гараад исэн байна. За хүүхдгүмрийн хар тал дээр яваадгүй сайхан дом одоо дөрвөн одоо усаад ухан жистэй хар ногоомор бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын яаж Чөлтвийн зүг цайхны хурдан алдармар гарч исэн байгаа. За мөн одоо Мөнхган сумын яаж урд насангийн хурдан шаргамар гараад исэн бол Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын яаж Баярын Мөнгөн зааны хурдан хонгоромор үзүүрийн дөрвөнмөрний хар тал дээр гарч ирчээ. За хонгоромрыг бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын ангийн алдарт яаж Ядмын Баттөлцийн уяас одоогийн дааруулж байгаа. Өнөө жил одоо Баян Дэлгэрийн бүсийн уралдаанд хайрагдсан. За мөн одоо Мөнхган сумынхаа Баян уулын дахлах хөөр зингэл наадам төрөө мөнгөд дурдсан. Сумынхан бэр зингэл наадамд хайрагдсан. Баян Хөтгийн хүрээ уулын наадам мөн одоо төрөө мөнгөд дурдсан. Өнөө жил одоо тунч хурдан байгаа мөрөө.
За ингээд бүрэн зүгтийн уурхаан үүсгэн байгуулагдсны 70 жилийн өмнөс ингээд наадмын эхнээс нэмэртийн урагтааны өнгөндөр Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Баяр Эрдэнэ хурдан алаг амар гараад ирсэн уршилж байгаа 15 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн урагтаан түрүү өмгөнэд хурдаарсан тэр жилийн бол одоо Баян Нэлгэр сум үүсгэн байгуулагдсныхаа 90 жилийн од одоо айргийн урагт хурдж байсан Баян Нэлгэр сумын аймгийн алдар бий аж Буушигны амгалан баатрын хурдан хэрмэр ам хүзүүн дээр гараад ирсэн айргийн урагт Баян Нэлгэр сумын Баярын Мөнхган зааны хурдан хөнгөр амар гарч ирсэн уршиллаа. За ари хэдэн мөрнийх нь өнгөндөр сайхан алаг амар нэг одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгчтэй хаан харж байна. Төв аймгийн Баян Зөв сум бий аж Алтан гэрлийн буурал гэж одоо үртгүүлсэн байгаа. Магадгүй зүсийн андуурсан байхыг одоо үгүйсэхийн аргагүй юм аа. Алтан гэрлийн хурдан алдаг мөр гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Урдансангийн хурдан мөр шаргамар гараад ирсэн. Энэ одоо 11 оны мөрөн зоёлын багамда үзэгчтэй 11 онд зоёлон гэдэг чинь одоо 10 нилийн гарсан настай ийм одоо мөр баг шиг байна. За халтргуун хурдан шаргамар гарч ирсэн бол энэ хэдэн мөрнийх нь хөнгөн дээр Сүхбаатар аймгийн төвшин жирээс сумын хангийн алдарт бий аж Санжаажвийн арилтын хурдан хонгор мөр гарч ирсэн байна. Цаа талаар нь баруун урд тийм болтын хурдан хэрмэр гарч ирсэн бол Чөлтвийн зөв цайхны хурдан хар ногоо мөрийг Сүхбаатар аймгийн дүмэн зөв сумын Баян Мөнхгийн өрөвш гэдэг залуу уяасалгын дааруулж байгаа. Энэ наадлаар нь одоо сайхан халдсан мөр орж ирлээ. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын яаж ойдвий халдсан гэдэг мөр орж ирсэн уушлаа. Тэр хамгийн заатарын Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж Амжинжвийн юм зурнгийн хурдан бор мөрөс одоо ороод ирсэн уушлж байна. За тэр бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамсрангийн алтан үеийн өнгөн адуу Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын Түнтэг дөрж намжмын хурдан цавдэр халдсан мөр одоо яг амттай өөхөттэй орж ирсэн байгааг үзэгчтэй хаан харж байна. За энэ бол одоо төвшин ширээ сумын Ширчингийн дөрж намжмын хурдан халдсан мөр юм байнамаа. Хамгийн ард талд ногоон хүмүүдтэй өөхөттэй сайхан хээрмөр ус одоо гараад ирсэн уушлаад байгааг үзэгчтэй хаан харлаа. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн 10 хэдэн мөрийг үзэгчтэй хаан лээ сайхан харуулсан. Арын мөрдүүдийг одоо харуулхад 296 номертой мөрсөн Сүхбаатар аймгийн асгат сумын Мөнх готын хурдан хэрмэр харагдаад өнгөрсөн бол Монгол улсын алдарт бий Жамбын мөнх сүрэнгийн Бэм сүрэнгийн хурдан хэрмэр. За Монгол улсын мандаа байж Гүнжрийн дам багсны ажхуу Гочоогийн нарын баярын хурдан зэрэгмөр түүний ард тал дээр байна. Энэ хэдэн мөрнийх нь хамгийн ард тал Сүхбаатар аймгийн уулын энэ сумын Оргой мөнх төрийн хурдан халиумар гарч иржээ. Халиумар бол одоо орон нутгад том жижиг олон уралдаанд харагдаад төрүүлсэн ийм одоо завтай хурдан дүм нэг. Оргоогой гэж одоо 2010 оны Сэтгэн ханий дан шиг наадн хурдан зарлаага хол төрүүл гэж өссөн ийм одоо сайхан буурал уу яч юм байлаа. За энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр бараа онцтой үхгэдэй сайхан хүрэн мөр одоо гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын Намхын хөрөн гэдэг мөр одоо гарч ирсэн уршилж байгаа бол Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Намжил дөржийн хурдан шаргамар ард талд нь байгаа. Мөн одоо хар бутан мөр Сүхбаатар аймгийн Баян Нэлгэрээс ирсэн амар төвшингийн хурдан бутан мөр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харлаа. Энэ хэдэн мөрнийх нь аман хүзүүн дээр сайхан зээд мөр гараад ирсэн Хинтэн аймгийн Баян Утаг сумын Алтан Баярын хурдан зээд мөр гарч ирсэн бол Сүхбаатар аймгийн Баян Нэлгэр сумын Гэрэл дотын хурдан хөрөн мөр. За мөн одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын яаж Баатар чулууны хурдан зоогор мөр өнөө жил одоо Мөнхган Одоохан тахлаг хөвөр зингэл наадн айр гэсэн юм одоо хурдан мөр байгаа. Халдсан сумын үеэж Октёбрийн хурдан алдаг мөрний саадлаар нэлийн том өвгөтэй сайхан зээд мөр уршиллаа. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Алтан зүхийн хурдан зээд мөр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харлаа. За ингээд арын мөрдүүдийг одоо сайхан харуулж байгаа. Хамгийн задлалт нь яваад байгаа. Халиун мөр бол одоо Сүхбаатар аймгийн уулын энэ сумын Пүрэв дөржийн хурдан халиун мөр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харж байна. Энэ хэдэн мөрний хамгийн ард тал зээд мөртэй сайхан саарал мөр одоо сайн манай зурглаа чин дөрөнд харагдлаа. Энэ бол одоо Мөнхган уулын тахлаг хөвөр зингэл наадн түрүү өмгөнэд дурдсан ханжив хөвч хурд болдог өвөгийн ариун бутны хурдан саарал мөртөө тун адилхан мөр одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харлаа. За тэрмийн уулын хараар нутагтээ өвөө гэж одоо харахгүй олон сайхан хараа тоо зөвсөн бий болгосон юм одоо буурал уяаж түүний ариун бутны хурдан саарал мөр Хинтэн аймгийн 95 жилийн өмнө зингэл наадн хайрагдсан Хинтэн аймгийн Баян Утаг сумын Уунайн дүмэн дугрын хурдан хар ногоо мөр энэ хэдэн мөрний хамгийн ард тал жижигхэн өвөгтэй махир дуухан хийстэй хар ногоо мөр одоо шунаг дуухан дагвалтай өршилж байгааг үзэгчтэй хаан харж байна. Монгол эмэлтэй өвөгтэй бутан мөр гараад ирсэн энэ Хинтэн аймгийн Баян Утаг сумын Алтан Баярын хурдан бутан мөр байна. Өнгөн нэр нь гараад ирсэн зээжнээтэй сайхан хар ногоо мөр бол одоо Сүхбаатар аймгийн асгат сумын Инг сүхийн хурдан ногоо мөр байна. За бутан мөрний хар тал дээр мөн одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Сурмаажвийн хурдан хар ногоо мөр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харлаа. За хатагтай сайхан зээд мөр энэ хэдэн мөрнийх нь одоо өнгөн дээр сайхан гараад ирсэн Баатар чулууны хурдан цоохор мөр байгаа. Өнгөний зээд мөр бол одоо Мөнхган сумын яаж Алтан сүхийн хурдан зээд мөр байна. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын яаж Алтан сүхийн хурдан зээд мөр одоо гараад ирсэн уршилж байгаа бол Мөнхган сумын хамгийн алдарт яаж Малын бүрэн жугаа Мөнгөн сүхийн хурдан хол мөр энэ одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харж байна. Энэ дундад одоо цинкер алдаг өвцтэй өвгөтэй хатан үзүүштэй хол мөр яваад байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Малын бүрэн жугаа Мөнгөн сүхийн хурдан хол мөр юм байнамаа. Цагаан замцтай өвгөтэй сайхан цавдар мөр бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын яаж Цэгмэдийн цог отрохын хурдан цавдар мөр мөн одоо гараад ирсэн уршилж байгаа бол Хинтэн аймгийн Баян Утаг сумын Алтан Баярын хурдан зээд мөр дээр цоохор мөрний өнгөн дээр явж байгаа харагдаж байна. Мөн одоо Баян Дэлгэрийн амар төвшингийн одоо хурдан хар бутан мөр гараад ирсэн уршилж байгаа. За Сүхбаатар аймгийн Мөнхган сумын хамгийн алдарт яаж Ядмын Батлцын уяан дээрээс мөрдсөн Алтан сүхийн зээд гэдэг мөр сайн одоо манай зурглаачийн дурын одоо харагдаад өнгөрлөө. Милийн томхон хөвгөт унчсан зээд мөр хойгоноос гарч ирээд уршиж байгааг үзэгчтэй хаан харж байна. Улаан цэжмнэтэй улаан онцтой хөвгөттэй сайхан хээрмөр нэг одоо гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж Дугар сүрэнгийн алтар мөртөө тун адилхан мөр одоо гарч ирсэн уршиж байгааг үзэгчтэй хаан харж байна. За өнгөн дээр нь одоо жижигхэн хээрмөр нэг одоо гараад ирсэн уршилаад байгаа. За мөн одоо Сүхбаатар аймгийн асгат сумын Мөнх готын хурдан хээрмөр энэ өнгөний гурван мөрний одоо гурав дараа уршилаад байгаа. Санжаажвийн
хөртлөгийн хурдан хонгромор Монгол эмээлтэй үгэтэй урьдлаад байгаа. За мөн одоо хуулийн сумын яаж оргоон мөнгөтрийн хурдан халиумор 10 мянган гарсан настай ийм одоо ахмад дуухан мөр юм байгаа маа. Энэ хэдэн мөрний ард талд одоо сайхан хүрэн халдсан мөр нэг гараад ирсэн ушиж байгааг одоо үзэж таахан харлаа. 143 номертэй мөрдсөн хүрэн халдсан мөр бол одоо Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын Бат толбоогийн хурдан халдсан мөр байна. Цинкэр утастай үгэтэй сайхан бусаа дуухан дөрвөн жастай хээр мөр одоо үржлээд байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын алдарт юу ямби мөнгө сүрэнгийн үү бям сүрэнгийн хурдан хээр мөр гарч ирсэн. Бям сүрэн баяр сүрэн гээд одоо ахトゥ хоёр үе ачаад одоо аавынхаа үений эрдмийг өвлөн авч энэ цагт одоо хурдан хурцлын мөрдийг сайн одоо ууж хурдлуулж байна. За хүүхэдгүй хар ногоомор одоо сая дэлгэснээр харагдаад өнгөрсөн бол энэ гурван мөрний хамгийн надалт нь эмэгтэй хүүхэдтэй сайхан цавдэр халдсан мөр байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын үе яаж дөрж нэмжмийн хурдан халдсан мөр юм байгаа маа. Дөрж нэмжмийн үе ячиг нутгийн нүм бол одоо түндэг гэж авгаалт юм байгаа юм. За олон сайн одоо зөвстөн бий болгосон унган адуунууд нь бас одоо аймаг сум мөр нутгад одоо сайн дагтдаг юм залуухан уу яача. За Монгол улсын алдарт үе яаж архичгийн оёого хурдан хэрмэр энэ хэдэн мөрний өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн хуршилж байгаа. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын цогт уур гэж одоо үрдгүүлсэн байх юм да. 44 номертэй мөрдсөн баян дэлгэрийн цогт уурын хэр гэж одоо үрдгүүлсэн байх шиг байна. За Монгол улсын мандал аваад Дорн Вангийн дэлгэр сумын халтан хомроо нутгатай Гүншрийн нам гэсний ажгүй Гочоогийн нарын бидийн хурдан зэрдмэр энэ гурван мөрнийх нь өнгөн дээр гараад ирсэн хуршилж байгаа. Сүхбаатар аймгийн халтан сумын яа тамдын живийн нэм сурангийн хурдан бормор. За энэ бол одоо 6 настай амчиг мөр байгаа. Соёлын мөрөө бол одоо халтан сумын бэрс ингээл наадун 7 дурдсан ийм одоо хурдан мөр байгаа. Сүхбаатар аймгийн халтан сумын Жамсрангийн алтан үеийн үнэн одоо. За цаад талд нь яваад байгаа сайхан алаг мөр бол одоо бүртгэл дээр буурал гэж одоо бүртгүүлсэн байлаа. Энэ бол одоо төв аймгийн баян цогц юм яаж. Алтан гэрлийн алаг гэдэг мөр нь одоо баг мөн байгаа хаа та. Хүүхдийн номерөөр өгөөд өгөхөөр одоо алтан гэрлийн буурал гэж одоо бүртгүүлтэй байгаа даа. За Монгол улсын мандаа байж Гүншрийн нам багсны одоо ажгүй Наран мэрийн хурдан зэрдмөр өнөөдрийн хаданд одоо дундхан бүрэн дээрээс гарч ирсэн нилэн одоо өршөөд ухан хөлтэй барлах нэ. За ингээд Сүхбаатар аймгийн бүрэн зөвхөн уурхаан үүсгэн байгуулагдсны түүхэн эрүү алдар 70 жилийн өмнөр зингэл наадмын хурдан ихнесний мөрдийн уралдааны үзүүрийн хэдэн мөрний ард дээр яваад байгаа мөрдүүдийг харуулж байгаа. За Сүхбаатар аймгийн халтан сумын үе тамин живийн нэмсрэнгийн хурдан бормор одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн дэлгэр сумын Монгол улсын мандаа байж Гүншрийн нам багсны ажгүй Гочоогийн нарын бэрийн хурдан зэрдмөр. За энэ бол одоо хязаалан гаас хойш одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдж байгаа ийм одоо хурдан мөрөө. Гүншрийн намгаа өөрийнх нь одоо хурдан халтан газрын хамгийн утгын төлөв юм байлаа. За энэ хэдэн мөрнийх нь хөнгөн дээр өнгөрсөн жил мөнгө хаулын дахлагыг хөрсөн гэл наадам 6 дурдалж ирсэн мөнгө хааны баяр эрдний хурдан алаг мөр гарч ирсэн байна. Түүнийх нь ард тал дээр Сүхбаатар аймгийн мөнгө хаан сумын баян цагаан хуулийн хэнгэр арийн далаагаар нутгатай аймгийн алдарт яаж ядмын бат төлсөн хөж хурдлуулж байгаа. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын баярын мөнгөн зааны хурдан хонгромор байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөний мөрдний байр солигдсон байна. Өнгөн дөрийн одоо мөнгө хаан сумын яаж ойдгийн хурдан зэрэг алдсан мөр гараад ирсэн бол баян дэлгэр сумын яаж Пуушгины амглан баатын хурдан хээр мөр одоо энэ хамгийн наадлаар нуршилаа. Согоо хоёр гэдэг мөр 16 оны Монголын шгшүүн хурдан мөрдийн их хурд уралдаанд одоо 7 дурдалж байсан. Сумынхаа 90 жилийн ойд одоо харигдаад давхаргаар зүүн бүсэд төрүүлсэн. Ийм одоо зартай хурдан дүм нэхэ өнгөрсөн жил одоо сумынхаа наадмын мөн харигдсан. Өнөө жил одоо дан уяагаар энэ мөрөн зөвхөн 70 жилийн ойд тоосон өргөж байгаа юм байна. За цаад талд нь бол одоо Сүхбаатар аймгийн мөнгө хаан сумын амгийн алдарт юу тамдын сүрэнгийн халтрын хурдан шаргамар гараад ирсэн. За халтрын хэрэгмөр бол одоо Хэнтэй аймгийн баян утга сумын Камбаатын унган адуу тамдын сүрэнгийн халтар гэж одоо унган адуунаас улсын хөр зингэл наадам даа шүтлэндэ харигдаж байсан. Монгол улсын алдарт юу баатрын даваад урчи арслан харасгын одоо унган эзэн юм байгаа юм. За ингээд энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн мөнгө хаан сумын баяр эрдний хурдан хээр алаг мөр гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын яаж баярын мөнгөн зааны хурдан хонгормор Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын аймгийн алдарт юу тэр өвшин ямар сайн адууны угшилттай ийм одоо хурдан мөр байгаа. За түүнийх нь ард тал дээр Монгол улсын мандаа байж Гүншрийн багсны ажгүй Гочоогийн нарын бэрийн хурдан зэрдмөр гараад ирсэн уршилж байгаа. За там багсны өөрийнх нь одоо хурдан халдсан газрын утганд төлн юм байгаа юм. За Сүхбаатар аймгийн халтан сумын дамдын живийн нэмсрэнгийн хурдан бормор байна. Түүнийх нь ард тал дээр нөгөө алаг мөр одоо уршлаад байгаа. Төв аймгийн баян зөв сумын алтан гэрлийн хурдан хол алаг мөр одоо бүртгэл дээр буурал гэж бүртгүүлсэн байгаа. За энэ бол одоо хол алаг мөр гарч ирсэн үзүүрийн хэдэн мөрөн дээр одоо сайхан уралдаж байгаа одоо арвадын багцаагаар хөл одоо жаахан хаажуухан болсон байгааг үзэгчтэй хаан харж байна. За араас бол одоо тэнш нэтэй сайхан хээр мөр уршлаад байгаа. Тэр бол одоо Сүхбаатар аймгийн халтан сумын Монгол улсын алдарт яаж архичгийн ооёого хурдан хээр мөр баян дэлгэрийн цогт уурийн хээр гэж одоо бүртгүүлсэн байх юм ба. Баян дэлгэр сумын цогт уурийн хээр гэж одоо бүртгэл дээр үчигдсэн байна. 44 номер магадгүй ус одоо андуурагдсан байхыг ч одоо үгүй сэкин аргагүй байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн халтан сумын Монгол улсын алдарт яаж архичгийн ооёогийн хурдан хээр мөр одоо бараг мөн шиг харагдаад байгаа. За энэ хоёр мөрнийх нь наадалт бол одоо Сүхбаатар аймгийн мөнгө хаан сумын уу яаж дандрын жүлтмийн уу цогц сайхны хурдан алдар мар гарч ирсэн. Энэ алдар мар одоо тэр дандрын жүлтмийн босоо хар гэж одоо 1950 хэдэн оны үед одоо олон ном наадан дайрагдаж дөрүүлсэн хурдан хар алдарганы үр удам ийм одоо хурдан мөр байлаа. Оргоон мөнгөтрийн хурдан халиумор энэ хоёр мөрнийх нь өнгөн дээр гараад ирсэн бол Хэнтэй аймгийн баян утга сумын яаж алтан мэрийн хурдан зэрдмөр арханаас гарч ирээ сэрвэлдсэн өлтөө өршиллээ. За өнөөдрийн наадам зэрдмөр өдөр хэдэн мөрөн дээр ер нь одоо салгаж оролдох юм болоо та. Монгол улсын алдарт яаж ямми мөнгө сүрэнгийн бэм сүрэнгийн хурдан хэрмөр ус одоо байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан халдсан мөр бол одоо
Сүхбаатар аймгийн уяаж Баттулбоогийн хурдан халдсамар гарч ирсэн. Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын уяаж Баттулбоогийн хурдан халдсамар гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнхгэн сумын уяаж Уртнасангийн хурдан шаргамар өнөөдрийн хаатанд гарсан цагаас эхэл сайхан дархан дуралдаад байгаа. Түнтэг дөрж нэмжмийн хурдан савдар халдсамар энэ хоёр мөрнийх нь одоо ардал дээр гараад ирсэн уршилж байгааг үзэж таахан харж байна. За араас нь бол одоо Сүхбаатар аймгийн Асгад сумын уяаж Инг Сүхийн хурдан харамар одоо орж ирсэн байна. За Инг Сүхийн хараа гэж одоо сайхан алдтай харамтай голын мөрх одоо сайхантай байгаа мөрөвтэй байна. Дүүрэн сайхан олд амьдсан өнөөдрийн хаатанд одоо нилэн уршаагаа хүн одоо төрж уралдах юм байгаа болгоо те. За Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын уяаж Ширчин гинэрч нэмжмийн хурдан халдсамар одоо энэ гараад ирсэн байгаа. За дөрөд нэмжмийн уяачи аав ээж ер нь хоёулан бас одоо энэ бүрэн зөвхөн уурхаа гарна одоо бүрэн зөвхөн уурхаад бас одоо олон жил ажил хөдлөмөрлсөн ийм одоо сайхан буурлууд байдаг. Ингээ Ширчин гинэрч нэмжмийн хурдан халдсамар одоо наад талд нь байгаа харагдлаа. За Сүхбаатар аймгийн Асгад сумын уяачи Инг Сүхийн хурдан харамар одоо дэлгэснээр харагдаж байна. Инг Сүхийн хурдан хар ногоомор өнөөдрийн хаатанд 15-6-гийн багцаан дээр одоо уршилж байгааг үзэж таа хэн харж байгаа. За үзүүрийн 20 мөрийг одоо харуулаад үзэж таа хэн дээр эргээд өнгөний гомортуудыг заахан харуулна. Их насны мөрдний уралдааны төрөвчүүд одоо ингээ гадрын талыг нэгэнд өнгөрсөн нэвсэнийг өгсөж байгааг үзэж таа хэн харж байна. За ер нь одоо бүрэн зөвхөн уурхаа мөрөн уралдааны зам бол одоо өгсдөг уруудаг мөрдний намрыг бол одоо харахгүй шалгаж юухан байдаг тавтантай ийм одоо нутаг байна. Төвшин ширээ сумын Баттулбоогийн хурдан халдсамар харагдаад өнгөрсөн бол уул ууйн сумын Оргой мөнхтрийн хурдан халдсамар энэ одоо гараад ирсэн үршилж байгаа. За ер нь одоо энэ уул ууйн орлон бичүүдийн нутагт олон дөрүүлж харагдсан хурдан мөрдөө Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын алдарт уяа Чамби мөнхсрөнгийн уу Пям сүрнгийн хурдан хэрмөр одоо энэ дэлгэснээр харагдаж байна. За аав нь бол одоо Монгол улсын алдарт уяа Түмэн олондоо Дэндүү хэмээн алдарсан мөнхсрөн алдартыг бол одоо үзэж таа охин сайн мэднэ. За Баярын мөнгөн зааны хурдан хонгормыг Сүхбаатар аймгийн Мөнхгэн сумын аймгийн алдарт уяа Ядмын Баттулцын хөвж хурдлуулж байгаа өнөөдрийн хаатанд гарсан цагаас эхэл сайхан дархан дуралдлаа. За цаа талт нь бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын уяа Дандинживийн нэмсрөнгийн хурдан Бормор гараад ирсэн уршилж байгаа. За үзүүрийн хэдэн мөрөн дээр одоо үзэгчтэй охиныг одоо харуулна. За энэ гурван мөрнийх нь хамгийн ардад Сүхбаатар аймгийн Түмэн зөгт сумын уяаж Баян Мөнхийн ерөвшийн хөвж хурдлуулдаг Мөнхгэн сумын уяа Чүлпийн зөг сайхны хурдан алтармар гараад ирсэн. Өнөө жил одоо 48-гийн Хөлөнбөр сумын Баян уулын дэглэг хэвэр зангаал наатан хамаа хүзүүдсэн сумынхаа наатан долоод хурдсан ийм одоо хурдан мөр байгаа. За Хэнтэй аймгийн Баян утаг сумын Алтанбэри хурдан завтар мөр энэ хэдэн мөрөн дээр ирсэн байна. За Пуушигны амгалан баатын Согоо хоёр гэдэг мөрч нь харин одоо хоёр талаар нь хүүхтэн уйдуулж өгч нь вэ. Сүүл нь одоо жоохон шарвас хийж байгаа. Дан уяаны мөр арай жоохон одоо дутуухан байгаа юм бол одоо. За хээр мөр бол одоо хурдан мөрөө Засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрөө мөгнөд хурдалсан 15 онд 16 онд их хурд уралдаанд одоо 7-д хурдсан мөр байгаа. За Пуушигны амгалан баатар уяач яг одоо төрсэн аав нь бол одоо их хурд уралдаанд хурдан мөр зэрэг одоо 7-д хурдлуулж ирсэн Дорнод аймгийн уяач. За нөгөө Дорнодын одоо Моонгийн бороцрогны эзэн одоо Моонгоо үүгэд байгаа. Галсан нуухай Моон, галсан нуухай Пуушин гэдэг ахトゥ нар байдаг. За төрсэн нүлэн одоо өргүүлсэн гэгээд төрсэн аавынхаа төрсэн дүүгээр одоо овгддаг юм одоо уяач юм байгаа. За энэ одоо дэлгэснээр харагдаж байгаа савтар халдсан мөр бол одоо төрөнд хөтлж уралдаад ирсэн Мөнхгэний ойдгийн хурдан дээр халдсан мөр гарч ирсэн байна. За ингээд Дорногой ангийн дэлгэр сумын Монгол улсын мандаа байж халдсан хомроо нутагтай халахад зартай хазаар мэд олсон их уяаж Гүншрийн Максны ачхуу Гочоогийн норм байны хурдан зайлмар өнөөдрийн яатан ер нь суултан гарсан дагтан догтсон их насны мөр багч нь вэ. Их тийм одоо урт тохоо ясан долгойтой энэ зэрдмөр бол одоо том жижиг олон уралдаан дөрүүлж харагдж байна. Ийм одоо хурдан мөрөө өнгөрсөн жил одоо Мөнхгэний 3 дүмэн атоны байс ингээд наадан дөрүүлсэн Хэнтийн Баян утгын бүсийн уралдаанд 3 дурдсан сумынхаа наадан дөрүүлсэн Тайжи хурд уралдаанд 7 дурдсан хурдан мөр байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөнд Сүхбаатар аймгийн Мөнхгэн сумын хамгийн алдарт бие Дандин зүрхний халтрын хурдан шаргамар хөтөлсөн аваарэ. 7 настай хурдан шаргамар өнөө жил одоо Хэнтэй аймгийн Баян утаг сумын зохион байгуулагдсан сорилог уралдаанд бол одоо амын хүзүүнд дурдсан. За Хэнтэй аймгийн Баян утаг сумын Камбаатар гэдэг хүний одоо хонгон одоо байгаа. За ингээд Дандин зүрхний халтргаа энэ өсөд төрсөн нутаг бүрэн зөвхөн уурхайн дүүг 70 жилийн өмнө зингэл наадмын хурдан их насны мөрдийн уралдаан дээр шаргамар нь бол одоо сэрэгэн захан гарч ирээ хөтөлсөн байгааг үзэж та ахан гарч байна. За ингээд шаргамар бол одоо нэвсэнийг уруудсан эргээд одоо хонгорыг өгсөн ахаад одоо уруудаад эргэж өгсөөд одоо баранд ордог харахгүй бол одоо мөрдийн намрыг бол одоо шалгадаг тавлантай нутаг бол Сүхбаатар аймгийн Мөнхгэн сумын нутаг бүрэн зөвхөн уурхай ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр бол одоо шаргамар гараад ирсэн уршилж байгааг үзэж та ахан гарч байгаа. Энэ шаргамар бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхгэн сумын аймгийн алдарт үе Түмэн олондоо Занхан хэмээн үндэслэгдсэн Дандин зүрхний алтрын хурдан шаргамар. За ам хүзүүн дээр нь бол одоо Дорногой ангийн дэлгэр сумын Дамбын Гочоогийн хөө Наранбайрын хурдан зэрдмөр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэж та ахан гарч байна. За зэрдмэрийг одоо нилээнж томхон хөөгд унчихсан юм байна да. Зөнгөөр нь одоо сайхан зүтгүүлээд байгаа. За аяргийн гурав дээр бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхгэн сумын уяач ойдгийн хурдан халдсамар гараад ирсэн уршилж байна.
За арийн дөрвөн мөр нөтө холбоотой юм аа. Сүхбаатар ангийн баян дээр зумын цогт үерийн одоо хурдан хайр гэж бүртгүүлсэн 44 номертэй морцсон Монгол улсын алдар тэгэж архичээгийн ууйгийн хурдан хайр мөрөд аяах шиг аяганда үзэгчтэй хамгийн задалт нь хинтэ ангийн баян утга зумын ууяаж алтан мэри хурдан зэрд мар гараад ирсэн уушилж байгаа бол өнгөн дөрөн Сүхбаатар ангийн халдсан зумын ууяа тандин живийн нэмсрөнгийн хурдан хатчиг мөр мөрөнд гарч ирсэн өнгөрсөн жил сумынхан бэр зингал наадмын долоо дурдсан юм одоо хурдан мөр байгаа жамтрангийн алтан ууйгийн хөнгөн одоо за наадлын зээжнээтэй сайхан хонгор мөр гарсан цагаас эхэл сайхан дархин дурлаад байгаа Сүхбаатар ангийн мөнхан зумын ангийн алдар Ятмин бат төлцөн хөл зурлуулж байгаа Сүхбаатар аймгийн баян дээр сумын ууяаж баярын мөнгөн зааны хурдан хонгормороо энэ бол одоо Сүхбаатар аймгийн баян дээр сумын ууяаж за баян дээрийн одоо унган хатуу юм байгаа юм үзэгчтэй тэр вшийн амар сайны адуун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан мөр байгаа арын хэдэн мөрнийх нь одоо хоёр мөрний өнгөн дөрний яваад байгаа сайхан харна ногоо мөрөө Сүхбаатар аймгийн мөнхан сумын чүлтмийн зөв цайхны хурдан алдар мөр за наад талд нь одоо Бөөшгний амгалан баатын сого хоёр мөр эргээд одоо өршөлж байгаа үзэгчтэй ахын харж байна үүнэн дүмэн нүгри хурдан харна ногоо мөр араас одоо эрчтэйхэн орж ирж байгаа үзэгчтэй ахын харлаа энэ дэлгэсний харагдаж байгаа төвшин жирээ сумын бат толбоогийн хурдан алдамөр уул ууйны оргоон мөнгө төрийн хурдан халуумөр ба наад талд нь Сүхбаатар аймгийн хонгон сумын батар ширин гэрч рүү хурдан зэрдмөр хүүхэд нь хад эцэгш юм шиг байх юм да үзэгчтэй тун адилхан мөр одоо харагдаад өнгөрлөө за энэ нөгөө соёлын үрийн онцгой хурдан байсан мөнгөкан дөрөвлөө Сүхбаатар аймгийн байр зингал наад нь аяр гэдэж үсэн мөнгөкан сумын дамбын хурдан бутмөр ороод ирсэн байна Сүхбаатар аймгийн мөнгөкан сумын яаж баатар жолооны хурдан зоохор мөр орж ирсэн бол энэ хурдан мөрнийх нь дундаа Сүхбаатар аймгийн баян дээр сумын гэрэл тотын хурдан хөрөн мөр уушлаад байгаа хамгийн ард талд нь Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын яаж намхын хөрөн гэдэг мөр одоо гарч ирсэн байна за ингээд ихэнсний мөрдийн уралдаан гэдэг бол одоо хамгийн холоос уралдаг хамгийн одоо шандастай хамгийн ихэр одоо тамир шаарддаг ийм одоо уралдаан болдгоо 10-аас 15 жилийн шигшээ өнөг бол одоо ихэнсний мөрдийн уралдаанд одоо шандал шалгадаг за Сүхбаатар аймгийн мөнгөкан сумын 5 дугаар үгийн хамгийн алдарт яаж хөрөвжвийн мөнгөн сүхий хурдан холмор энэ одоо гурван мөрний өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа бол цаа талд нь одоо Сүхбаатар аймгийн мөнгөкан сумын ууяач дамбын хурдан бууралмар гарч ирсэн байна дамбын бууралмар одоо соёлын өнгөрөө Сүхбаатар аймгийн байр зингал наад нь хайрагдсан сумынхан байр зингал наад нь төрүүлж өсөн юм одоо хурдан мөр байгаа за мөн одоо энэ Ятмин Баттулцын алтартын уян дээрээс морцсон алтан сүхий хурдан зэрдмөр сая одоо харагдаад өнгөрсөн бол уул ууйн сумын ангийн алтарт яаж оргоо агсны юу мөнгө төрийн хурдан халуумөр одоо энэ дэлгэсний харагдаж байна за халуумөр бол одоо ер нь гадрын хол морины олон тун одоо зүтгүүр дөхөн уралддаг ийм одоо хурдан мөр байгаа За дэлхтэн халагмар гараад ирсэн энэ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын ууяаж Октябрийн хурдан халдсамаар гарч ирсэн бол Сүхбаатар аймгийн мөнгөкан сумын ууяаж Сурмаачвийн хурдан ногоомор түүний цаа талаар нь байна. Өнгөн дөрөн Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын Бат толбоогийн хурдан халдсамаар мөн одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгчтэй ахын харж байгаа. За Алтан мэри хурдан буурмаар араас гарч ирсэн байна. За Хүүхэдгүй хөрмөрийн Сүхбаатар аймгийн хонгон сумын Батар ширин гэрч рүү хурдан хөрмөр бараг л одоо мөн шиг харагдаад өнгөрлөө одоо. За Монгол улсын алдарт ууяаж Архичээгийн ууёгоо хурдан хэрмөр бол одоо энэ гараад ирсэн уршиж байгааг үзэгчтэй ахын харж байгаа. Сүхбаатар аймгийн Халдсан сумын Монгол улсын алдарт яаж Архичээгийн ойо улсын авраг малчин Архичээгийн анги амгалан хаймгийн алдарт яаж Архичээгийн мөнх төр гээд одоо ахトゥ гурван уу яаж байдаг за Пуушгины амгалан баатрын сого хоёр мөр өнөөдрийн наданд гарсан загасан сайхан дархин дурлзаар ороод хонгор өксгөөд одоо хүүхдэн татаад аваад үлдлээ ээдэм мөн зөв ажил боллоо одоо харийн наадамда энэ хэр мөрч өнөөдрийн наданд одоо ингээд татсан нь бол одоо тун зөвдөд таарамда ар дээр нь одоо алтан ууны 105 жилийн ой гэж одоо том данжиг наадам хүлээж байгаа энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хар ногоомор бол одоо Сүхбаатар ангийн асгад сумын яаж инг сүхий хурдан ногоомороо За дүүрэн сайхан хоолтой амьдсан хөлс жаахан жавдагддаг ухаан байгаа бол удаа хар ногоомор бол одоо араас гарч ирээ милийн одоо зүтгүүр төхөн уралдаад байгаа. За ингээд үзүүний нэг тасарсан 10 хэдэн мөрний ардаар өршлөөд байгаа. Инг сүхий хурдан хармарыг харуулсан бол за нөгөө хөдөлж уралдаад өссөн мөнгөкан сумын ойдгийн хурдан халдсамар хамгийн ард талд нь байна. Мөн одоо Сүхбаатар ангийн баян дээр сумын амар төвшингийн хурдан хар удамар хамгийн заадлаар нь гараад ирсэн уршилж байгаа. Өнгөн дөрөн хинтэ ангийн баян одоо сумын алтан мэри хурдан зэрдмар гарч ирсэн уршилж байгаа. Сүхбаатар ангийн халдсан сумын ууяа дамжигийн нэмсрөнгийн хурдан бормор одоо түүнийх нь зөв талаар шуурглаа. За буурлмөр бормөр өнөөдрийн хатан бас л одоо хурдан байгаамар байна. Сүхбаатар ангийн баян дээр сумын баярын мөнгөн зааны хурдан хонгормөр. За хонгормөр бол одоо хаал дараамаар арахгүй бас одоо хайгалж уралдаг ийм одоо мөр л дөө. За өнгөн дээр нь одоо Сүхбаатар ангийн мөнгөн сумын дандрын жилтмийн уу цогцсойхны хурдан алтармар гарч ирсэн. За халтармөр бол одоо тэр дандрын жилтмийн одоо босоо алтар босоо хар гэж одоо тэр хурдан зайхан хар алтаргын урдан мөксөн ийм одоо хурдан мөр байлаа. За ингээ бормөрний зөв талаар цаа талаар нь одоо Сүхбаатар ангийн баян дээр сумын амар төвшингийн хурдан хар бутан мөр шургаж байгаа харагдаж байна. Хамгийн ард талд нь Сүхбаатар ангийн мөнгөн сумын ойдвийн хурдан халтармөр одоо гарч ирсэн үйлдэл байгаа. Халтармөр бол одоо тэр нэвсэн өксгөл ихнасний мөрдийн уралдааны өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн. За бормөрийг одоо хүүхд нь хоёр талаар нь гойдож аваад урчлууллаа. За бормөр ч одоо харахгүй бол одоо очтойхан байгаамар байна. Хүүхд нь одоо хоёр талаар нь задар болгож аваад урчлуулсан. Өнөөдрийн наадмын задартал хөдөлж байгаа одоо байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хармөр бол одоо Сүхбаатар ангийн баян дэлгэр сумын ууяаж амар төвшингийн хурдан хар бутамөр 270 номертэй морцсон. Өнөөдөр одоо үзүүрийн хитмэрний ардал дээр гараад ирсэн байгаа бол баярын мөнгөн зааны хурдан хонгормөр энэ одоо урчлаад байгаа. За хонгормөр ч одоо араас нь харахад бол одоо аттай шингийн модчиг харахгүй бол одоо аврагд ухан хийстэй мөртөө энэ хонгормөр бол одоо энэ алтаараан одоо цугуухан төлж уралдаад байдаг ийм одоо онцлогтой хонгормөр юм байна.
За их насмерти уртани ото тасасун хирмарни арталтери авато сухватрангин халтнозуми ят. Эннин гювиним срунги уртун бормар. Зорганаста хвчек бормар унутри натун ото тангу ягар уртечкан бенде. За туни кин арталтер. Карсин зегасан басото дархан дархан дуртсан сухватрангин мункан сумиу ят. Чултмин зуксаяхни уртун афтрамаргаде. За сухватрангин тумин зуксумиу ят. Байин мунки юрушки тигзадо ото уя затуган даралтек. Унуджи ото дурнанги хуртун бурсуми байин оди натун. Аму хутун уртла сумиха натун дота дурталчесин им ото итрхин думнико ят. За ним срунги уртун бормар. Арин хитун бурни хон өнгөн дэр гарад эсэн бол хэнтэй аймгийн баян өтгэг сумий үйяж үүнэн нүмэн нүгрэй хортон ногоомор энэ гарч эсэн байна өнөө жил ото баян өтгэн сөрлөг уралдаан ото үзүүр дүүхэн сайхан уралдаж гаад арам гаргаа арчихсэн байна за дахгүр уйагаар хэнтэй аймг үсгэн байгуулагсэнээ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 э
байнаа. Сайн их насны ногоомортой. Эхэд одоо зайхан зэр түрээтэй. За зэр түрээ ногоомор хоёр бол одоо хэлбэр хийсээр ер нь тун одоо төстэй хүн дүүхэн. За ер нь одоо тийм чонон дүүхэн хийстэй одоомор байгаа. За ингээд барины өмнөх одоо өксүр өөд бол одоо өксөж эхэлсэн. Араас нь одоо нэмзүрнгийн хурдан бурмор нилийн одоо өстэй хэн байгаа. За Дорногов амгийн дэлгэр гээ сумын Монгол улсын мандаа байж Гүншрийн нам багсны гочоогийн нарын мэри хурдан зайдмар ам хүзүүн дээр хэвээр юм аа. За тохой толгой төмөр төрийн наадам төрүүлгээ гэж ярьдаг шиг энэ одоо зэрдмар арахгүй бол одоо байгаа үйндээ их тийм томдсон юмэр исэн толгойтой уртлаг дуухан тавлантай ийм одоо сайханмар байгаа. За өнгөн дээр нь бол одоо усаа дуухан дөрвөн жастай сайхан шаргамар уучлаа дуга. Энэ бол Сүхбаатар амгийн Мөнхгэн сумын хамгийн алдарт яа. Дамнын зүрхний алтрын хурдан шаргамар араас одоо дамбын гочоогийн юу наран мэри хурдан зэрдмар одоо тохож ирсэн. Зөв талаар нь дайруулах нэ. За олон жир мөр унсан одоо хашир өгөө зөв талаар нь одоо дайруулж байгаа. Хоёр төшвөртэй одоо хоёр талаар нь ээлжж уйдаад байгаа. За халтргуй хурдан шаргамар бол одоо өнгөн дээрээ сайхан би ямар уухан явсан хүүхэд нь одоо гойдсан. Гойдон бол одоо сүв ширвж байгаа харагдаж байна. За өнөөдрийн наадмын их насны мөрдний уралдааны өнгөний хоёр мөрдний хооронд ч одоо тун үзүүлжтэй хэн сайхан уралдаан гаргана. Ингээд бүрэн зөвхөн уурхай үүсгэн байгуулагдсны 70 жилийн өмнөс ингээд наадмын их насны мөрдний уралдааны өнгөн дээр Мөнхгэний халтргуй хурдан шаргамар. За буруу талаар нь дамбын гочоогийн наран мэри хурдан зэрдмэрийг дайруулаа. Хүүхэд нь бол одоо тун ашир унсан да. За зэрдмэр одоо зууцын холбосон хөшөө үлгсэн. За ингээд дамбын гочоогийн наран мэрийн зэрдмэр төрүүлж Мөнхгэн сумын уяач дамнын зүрхний халтрын хурдан шаргамар ам үзүүлээ. Халтсан сумын нэмзүрхний хурдан бурмар айргийн уруу дуртаж Хэнтэй амгийн баян утгын сумын ууны нүмэн нүгрийн хурдан ногоомор айргийн дөрв дурталлаа. Мөнхгэн сумын уяач Чүлтмийн зүрх сайхны хурдан алтрамор айргийн дав дурталлаа. За Хэнтэй амгийн баян утгын сумын Алтан мэри хурдан зэрдмор 6, Мөнхгэний хойдвийн зэрд талцсанмор 7 дурталлаа. Баян дэлгэр сумын Баярын мөнгөн зааны хурдан хонгромор 8 дурталлаа. За 9 мөр мөн одоо хурдан зэрдмөрөн 6 дурталсан Хэнтэй амгийн баян утга сумын уяаж Алтан мэри хурдан Будан мөр норж ирж байгаа харагдаж байна. Сүхбаатар амгийн баян дэлгэр сумын Амар төвшингийн хурдан Хар Будан мөр байна. Мөнхгэний Сурмаажгийн хурдан Хар ногоомөр одоо 10 адын багцаагаар орлоо. За мөн одоо Сүхбаатар амгийн Асгад сумын Инг Сүхгийн хурдан Армөр цаа талтан Сүхбаатар амгийн Бүрэн зөвхтийн уурхай Дамбын хурдан Будан мөр Морин соёлын онцгой хурдан байсан да. За энэ нөгөө Батаршрийн нөржүрийн хөөхөдгүй зэрдмөр орж ирлээ. Мөн одоо Гүржүвийн мөнгөн сүхгийн хурдан Хонгромөр орж ирлээ. Мөнхгэний Алтан сүхгийн хурдан зэрдмөр байна. За Тархин нуралдаад байсан нөгөө Халтсан сумын Октябрийн хурдан Алагмөр орж ирлээ. Мөн одоо Батаршрийн нөржүрийн хурдан Хэрмөр Дааган дамбарын бүс төрүүлж байсан. За Ууёгийн хурдан Хэрмөр мөн одоо орж ирлээ. Өнөөдөр энэ сайхан түүхтэй наадмын одоо их насны мөр төрүүлглээ. Тийм өөргө Олон гочиг нарам бэргэдгээ. Тэ. Миний манай аав юм аа. За, зэрд мөрнийхөө удам угшлыг одоо хоёр талынхаа сайхан яриад байна. За, энэ эцэгт л манай өвөө Монгол сүм манлаа гэж Гүншрийн нам гэж хүний хурд алдаа зэрэг төл утган төл нөгөө. Их тал да. Их тал та манай ад дурсан. Тэ. Банд ад дурсан. За, урд өмнө гаргаж байсан амжилтуудын сайхан яриад байна. За, өнөө жил нөгөө хоёр дахь уягаар ирлээ. Өмнөх нь уулын тахлаанд тав дараад ирсэн. Үнэ тарихны тахлаанд. Тэгээ нодлон Мөнхгэний 3 думаад нөөр төрүүлээд Баяутгийн цэцааны урд 3 төрөөд Сумандаа төрүүлээд Тайж урддаа 7 төрөөд нодлон мөлөө дэнцэлт гаргасан. За баяр хүргэе өнөөдөр хэн сайхан төвхтөө наадамд бас их насны мөр харагдуулаа. Тийм өөрийгөө танилцуул сэтгэлээ бидэнтэй болсон. За би Сүхбаатар амгийн Мөнхгэн сумын Дандрын жилтмийн зохицайхан гэж хүм байна. А энэ бүрэн зөхтийн 70 жилийн өд мөрөө тавлуулсандаа их баяртай байна. Энэ олон түмэн манай нутгийн Дэвж нутгийн зон олон уул ус бид бүгднийг дэмжиж одоо морь маань тавдлаа их баяртай байна да. За ногоомрын удам мөчл хаана хадав вэ? Энэ жилийн хэд хүү явна? Энэ жилийн 2 дахь удаа сумандаа 7-д орчоод тэгээд энэ сумынхаа ойд уралдаж байна да. Энэ угсэл нь бол манай аавын Дандрын сэтвийн босоо хараа зэрэг гэж 1955 онд 60-аад он хүртэл урдаа юм оруулаагүй тийм хурдан хараа зэрэг байсан.
тэр азрын төлөл одоо дамжаад өдийн хүртэл бидний садгалагдаад үе удмын ингээд биднийг баярлуулаад сайн сайхан явж байна да. За дахин баяргийн амжилт. За баярлалаа. Баяр хүргэе энэ бүрэн зөвхөн урхаан 70 жил гэж энэ сайхан өргөн дэлгэр наадамд их насны мөр одоо сайхан урлаа. Тийм өөрийгөө танилцуулж сэтгэлээ бидний бол. Хавиах Улсбаатар аймгийн Мөнх хаанны 3 дугаар өргийн малчин аймгийн алдарт бай халтардаг юм байна. Яга гочорм сансыг бол захаа галтар гэдэг юуны хоч юм. За ийм болчихсон юм л яача. Шарга мөрний удам мөгшил хаана гадаа байна хэдэн настай мөр байна. Энэ шарга мөр одоо шинэ талаатай мөр. Энэ баян хутаг мөрэ. Манай энэ авгайн дүү энэ Батуултын мөр юм. Манай Батуултын авгайн ах нь гамбаа гэж хүний. Урд өмнө яаж уралдсан мөрөө? Энэ одоо аргал битүүш хуу мөрөө. Энэ одоо ихсаалан үрээ над дээр ирсэн. Хошгоноосоо гарч ихсаалан. Тэгээд соёодон нэг уяад эцэгхээ турхайхан шүү. Өлегтэй дахиж өгөөгүй. Тэгээд гавчиг мөр надлан вогн уралдаалганд хоёр орсон юм. А энэ жил энэ баян хутгийн сорилог уралдаанд аман хүзүү. За энэ мөрөн зөвхөн одоо миний онгон төрмөл мэтгэлдэ энэ би моромжсэн дов байгаа юм. Энд ирж ам хөдөлдлөө. Их баяртай байна. За өнөөдөр бас одоо баяраа тэмдэглэж байгаа нийт энэ одоо бүрэн цогт нутгаар онгуулдаг одоо сайхан улсуудад баяраа мэдвүүлээ шүү дээ. За нийт наны Скватер аймгийн бүрэн цогтын уурхай гэх том сайхан уурхай байлаа. А энд ирсэн одоо олон жилийн долоо төрсгчд энэ мэтэд бүгд энэ сайн сайхан хүсэн ерөө дөө. За юуны өмнө баяр үргэ энэ бүрэн зөвхөн энэ сайхан наадамд бас их нэстэмэр харагдууллаа. Тийм өөрийгөө танилцуулж сэтгэлээ бидэнтэй болцооч. Аа баярлалаа. Би Халзан сумын уул дамдын жавын Нямсрын гэж юм байна. Аа энэ миний энэ мөр болохоор Жамсрынгийн Алтан үе гэж хүний моногмор битүүмөр найзаас авсан. Энд анхныхаа уралдаанд оролдоод арийн 3-т орсон маш их баяртай байна. Урд өмнө юу суралж байгааг хэлмээр үү? Аа яг нодон Халзангийнхаа наадам 7-д орсон соёлоо. Тэ өмнө нь хязгаарланда нэг бооцоонд 4-өөр орсон. Тийм үстэ. За дараагийн уралдааны хаашаа гэдэг. За одоо мориныхоо байр байдлыг харж байгаа бол тэгэл овоо руугаа. За дахин байр үгүй юм шиг. За баярлалаа. За юуны өмнө баяр үргэ. Өчигдөр одоо соёл өрөө харагдуулсан өнөөдөр их насны мөр харагдууллаа гэмээр сэтгэлээ битгий болцохгүй. Аа сайн баяртай байна. Энэ сайхан өдөр. Баяртай байна. Миний гат мөр одоо 12 та орж байна. Хязгаарлан гасан. Хамгийн сарын үеч юмсэрэн. Бүгхэн сарын үеч. Амхан амжилтуудыг нь яриад. Хамгийн сарын үеч. Тамх сумын ойнд л орж байсан да. Тамхан ямар ямар сумын ойд. Ган очир. Төшин ширээгийн 90 жил энэ үлцэтгээд хоошо баян утгын аймгийн тэрэнд орсон. Эдгээр өнгийн мөн хэнтэй аймагтан бас харагдсан байна. Аа тэнтэй бүгдээ харагдсан. Мөр соёл хоёулаа харагдсан. Энэ жилийн хэд дахвар яв? Энэ жил одоо 3 дахь нь л болж байна. Бүсний сорилго үзүүт ирж гад үзүүдээрээ суугаад 12 уруур орцсон. Тэгээд аймагт 4-т ороод тэгээд ирж байна. За дахин баяр үргэ амжилт хүсье. За. Ты
Сайн хөө бүрэн зөвхөн уурхан үүсгэн байгуулагдсны 70 жилийн амьдрал зингээд наадмын эхнээсний мөртийн урагтан төрүүлж яригдсан хурдан хөдөлгөөтийн алтар цолын өдөөд шагналыг гардуулан өгж өөр гэж байна. За түрүүн мөнгөнд хурдлсан Торногов ангийн дэлгэр сумын Монгол улсын мандаа байж Гүншрийн намбын аж ахуй Гочоогийн нарын баярын хурдан дээр мөрний байшингийн Сүхбаатар ангийн Мөнхган сумын ангийн алтар дээр Чатамын бүрвж болон түүнийг мөнгөн зүгэн нар одоо гардуулан өгж өөр гэж байна. За хүн алтартууд одоо энэ бүрэн зөвхөн уурхайн одоо харьяа ийм одоо сайхан улсууд байгаа. За бүрвж байгааг бол одоо малын бүрвж гэдгээр нь Монголын мөрөнд нутгийн нүм бол одоо амтхгүй сайн мэднэ. За түүнийг мөнгөн зүг одоо өчигдөр их соёлын насны мөрдийн уралдаан хурдан хонгор соёлонгоо ам хүзүүнд дурдуулж за соёлын хонгорны хаан төрсөн ах одоо хул азрагыг долоод хурдлуулсан ийм одоо залуухан сайн уяач юм байгаа. За ингээд Монгол улсын мандаа байж Гүншрийн намбага өө борхуу болон гочоноор одоо хурдан хөрөн мөрөнд дурдуулж байгааг үзэгчтэй ахын харлаа. За ихнасны мөрдийн уралдааны ам хүзүүн Сүхбаатар аймгийн Мөнхган сумын хангийн алдарт бий тамдын зүрхний халтрын хурдан шаргамөр одоо хурдлсан байгаа. За халтргой бол одоо бас унган нутгийнхаа төвжин дээр өнөөдөр энэ түүхтик он байр зингэл наад нь хурдан шаргамөрөн одоо урамтай сайхан уралдуулж ам хүзүүн дурдлуулаа. За Айргийн гурав Сүхбаатар аймгийн халтсан сумын яаж тамдын живийн нэм сүрэнгийн хурдан бормор одоо хурдлаа. Бормор бол одоо Сүхбаатар аймгийн халтсан сумын Чамтрангийн алтан хуйгийн одоо унган одоо 6 настай амжигмөр байгаа. За Айргийн дөрөв Тэнтэй аймгийн баян утаг сумын Уунын нүмэн дугуурын хурдан ногоомөр хурдлсан. Энэ бол одоо сум орон нутгад олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан мөр байгаа. За хурдан ногоомөр одоо Хязаалангаас хойш том жижиг уралдаанаас Айрг дөрөв хүрэг одоо алтаж үзээгүй байгаа хурдан мөр байгаа. Сүхбаатар аймгийн Төгшин жирэгийн ойд одоо Айргдэж байлаа. Өлзийтийн ойд мөн одоо Айргдсан. Хэнтий 95 жилийн ойд өнөө жил одоо Айргдсан мөр. За Айргийн дав Сүхбаатар аймгийн Мөнхган сумын нэртөв яаж дандрын жүлтмийн үед цогц сайхны хурдан алтар мөр тууцус уралдалжээ. Өмнөний их интертайнмент үзүүлж байна. Дэлхийн номер 1 зурх тим брэнд Samsung-ийн 43 инчийн телевизрийг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчэд Oishi брэндийн ухаалаг чанарч билгэлээ. Samsung-ийн албан ёсны бордуулагч PC Mall. Лин цэцэгсээс таны арсан Божс брэнд. G7. Чирма. Хохну? Чирма гину? Би ч юмтэ амьчилж нэг зүйл ярих гэсэн. Чиний надад хэлсэн айлын санал их таалагдсан шүү. Хохну? Айлын гину? Чи манай хавь залгаарэ. Хөгшин авах юм бол битгий яриарэ. Шууд тасалчих. Сэрэч, сэрэч, юу вэ? Сэрэч, хэмбэ? Би лавцаагаад байж гэн. Хэм байлгах гэж. Цэлмата та хөгжилтэй аялах мө тэ? Би чамаагаан баярлуулах гад, чамдаа гинтийн билег барих гад, аяллийн билег захиалчихсан байсан байхгүй юу? Бээжин, Шанхай, Утай гүмбэн, Хайнань, Жанжижи, Тэнгэрийн хаалга, Тайланд, Манжуур, Итгэл Том зэрэг газруудаар тогтмол аялуулж байна. Таны аяллийн Итгэл Том хөгжилтэй аялал кампань. Өглөө эртхэн очиж хөгжилтэй аяллаасаа билет аваарай. Төмөр хөдөлгөлтнүүдийн тулаа. Төмөр үлгтнүүдийн тулаан болно. Төмөр үлгтнүүдийн тулаан. Төмөр үлгтнүүдийн тулаанд та билэн үү?
зингэр өглөө хотлыг эсгэж ихлэдэг оо. За Монгол улсад орчин үеийн уулуурхайн салбар үүсч өгдсөн 96 жилийн ой эх орны уулуурхайн хөгжлийн суурьгдсан анхны үйлдвэрүүдийн нэгэн болох Сүхбаатар аймаг дахь бүрэн зөвхөн уурхайн үүсгэн байгуулагдсны төвд 70 жилийн ой бэрцэнгэл наадам хурдан хязаалт насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй охин төрж байна. За хязаалт насны мөрдийн уралдаанд гадар гадраа сугларсан 83 хурдан мөрөнүүд одоо бүртгүүлээр харааны зурхаараа хөдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байна. За бүрэн зөвхөн уурхайн үүсгэн байгуулагдсны 70 жилийн ой бэрцэнгэл наадам Сүхбаатар аймгийн одоо бүх сумдаас гадна за Дорнод аймгаас, Дорногов аймгаас, Хэнтий аймгаас, Дундгов, Говьсүмбүр, Улаанбаатар зэрэгээс одоо Эрдэнэ нүгс уяачад Эрдэнэ Нурдан Мөр Төлөг мөртөөгөө өрлөсөн ирсэн. Үнэхээр бол одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж энэ хөр зингэл наадмын хурдан хязаалт насны мөрдийн уралдаанд гадар гадраа сугларсан 80 гаруй хурдан мөрөнүүд одоо тоосон өрөгөөр одоо гарааны зурхаараа хөдөлсөн байна. Цагаан амттай үхэтэй хоёр сайхан арвар амарцсан байна. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхан сумын аймгийн алдарч байж Ядмын Баттулцын уяаны одоо дөрвөн үрэ амарцсан хоёр нь одоо энэ дэлгэснээр харагдаж байна. За хоёр хар үрэ энэ буруутлынх нь хар үрэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхан сумын яаж Боргилийн хурдан хар үрэ авах шиг байна. За цаатлынх нь бол одоо Гамбагийн хурдан хар үрэ юм болоо да. За ингээд хурдан хязаалт насны мөрдийн уралдаан бол одоо 18 км алсаа шанд шалгана. Бүрэн зөвхөн урхаа үүсгэн байгуулагдсны 70 жилийн ой бэрцэнгэл наадам үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за Төмний студийн уран бүтээлч хамт олон төмөн олон үзэгчтэй авахын дан бол одоо бүрэн эфирэн бүлтэн үзүүлж Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Базар хамдын хурдан хөрөн үрэ битүү яга нэмнэтэ 58 номертэй мөрдсөн байгаа харагдаж байна. За ингээд хурдан хязаалт насны мөрдийн уралдаан адуун жулууныхаа баруун хөн хойд автгаагаас одоо эрэг хэл бэлэн болсон төхөөрөмжөндөө одоо гүйцэд сайхан орж байгааг үзэгчтэй авахын бол одоо олтон гарч байна. За ингээд хурдан хязаалт насны мөрдийн уралдаан хэдхэн мөчийн дараагаар эргэн. За ингээд хурдан хязаалтын уралдаанд бол одоо 83 хурдан мөрөнд одоо бүртгүүлээд мордсон. За хурж ийлөө. Сүхбаатар аймгийн бүрэн зөвхөн уурхай үүсгэн байгуулагдсны 70 жилийн ой бэрцэнгэл наадмын хурдан хязаалт насны мөр гарааныхаа зурхаас нэгэн зэрэг сайхан эргээд Сүхбаатар аймгийн Халтан сумын Монгол улсын мандаа байж Жамбын мөнх сүрэнгийн Бям дүрэнгийн хурдан мөрөөрөө одоо морь дэргэнгүүд үзүүр аваа гарсныг үзэгчтэй авахын сайн манай зурглаачийн дөрөнд дарлаа. За ингээд хурдан хязаалангууд одоо дөнгө ингэж эргэсэн байгаа үзэгчтэй авахын дэ тун утгагүй үзүүрийн мөрдүүдийг очиж заахан аруулъя. Сүхбаатар аймгийн төвшин хирээ сумын Эрдэнэ нутгийн хурдан мөрөөрөө сая удаа харагдаад өнгөрч байгаа шиг байна. За хийн дээр яваад байгаа тэр цинкэр уттай үхэтэй сайхан адраган мөрөөрөө өнөөжөд одоо жавхлан жиргийн хурд буралдаанд харагдсан Халдсан сумын Монгол улсын мандаа байж Жамбын мөнх сүрэнгийн Бям дүрэнгийн хурдан мөрөөрөө гарч ирсэн бол хурдан хязаалт насны мөрдийн уралдааны өнгөн дээр хар үрэ хонгор үрэ хоёр гарч ирээд тасарчээ. Буруутлын хар үрэ бол Сүхбаатар аймгийн Халдсан сумын Наранбаатарын хурдан хар үрэ, зөвдлийн хонгор үрэ Сүхбаатар аймгийн төвшин ширээ сумын Очир хойгийн хурдан хонгор үрэ гарч ирсэн байна. За хоёр үрэ бол одоо Үүдэн омроо ирээд гарч ирсэн. Гурав дээр одоо сайхан хар үрэ гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Халдсан сумын яаж Эрдэнэ далайн Эрдэнэ мэлгийн хөж уртуулж байгаа Мөнх мандлын хурдан хар үрэ гараад ирсэн байна. За цаатлаар Сүхбаатар аймгийн Уул Уйн сумын хамгийн алдарт яаж Борын Нондгоо Шижир Баатарын хурдан хул үрэ Монгол эмэлтэд үхэтэ Милен Дүргэнгэн алтаа очоод нийллээ. За энэ дунд бол одоо ногоон амттай үхэтэ засмал дэлтэй сайхан хөрөнгөрэй гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын нийслэлийн алдарт яаж Базар ширийн дөржирүү хурдан хөрөнгөрэй байна. Улаан амттай үхэтэ сайхан хөрөнгөрэй Сүхбаатар аймгийн баруун урд сумын Урднасангийн намрын хөж хурдлуулж байгаа бүрэн зөвхөн уурхайн 70 жилийн ой бэрцэнгэл наадмын зохион байгуулалт комиссийн дарга Сүхэгийн амттай хурдан хөрөнгөрэй мөн одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан гарч байна. За энэ дунд бол одоо ногоон амттай үхэтэ хүзүүштэй сайхан хул үрэй нэг одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан гарч байна. За энэ хамгийн наадлын хул үрэй бол одоо буруутлын гүн өнхөрөөр гурван нүдний жинбэн намхтай Сүхбаатар аймгийн Онгон сумын Гамболтын хурдан хул үрэй гараад ирсэн байна. Мөн одоо Цэнгэр Сэжнэтэй Азраган хэрвээ бол одоо өнөөж жавхлан жиргийн хурд уралдаанд амын үүдэн дуртасан Сүхбаатар аймгийн Халдсан сумын Эрдэнэ далайн Эрдэнэ мэлгийн хурдан хэрвээ гарч ирсэн байна. За ингээ хязаалт насны мөрдийн уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Уул Уйн сумын хамгийн алдарт яаж Борын Нондгоо хамгийн алдарт яаж Шижир Баатарын хурдан хул үрэй бол одоо гарч ирээ сайхан зэвэлцлээ. Амын үүдэн дээр Сүхбаатар аймгийн Халдсан сумын Наранбаатарын хар үрэй Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Очир хойгийн хурдан хонгор үрэй гурвтаар. За дөрөвдөр өнөө жил Жавхлан жиргийн хурд уралдаанд хайргийн гурав дуртасан Сүхбаатар аймгийн Халдсан сумын Мөнх мандлын хурдан хар үрэй гараад ирсэн бол өнгөний Донгийн Шижир Баатарын хурдан хонгор үрэй. За Чухмал хөө одоо Хангинсэн сумнаас цойлсон оншиг юм гарч ирээд юм хөтөллөөдөө үзэгчтэй. За дэлэн шишрэлж ирээд Монгол эмэлтийн хөөгтийн баг одоо гүлмэн дөөрмөр одоо хурдан байгаа үрэй байна. За хул үрэй бол одоо аргагүй дөргөн дүүхэн үлттэй байгаа үрэй байна. За ингээд өнөөдрийн хөр зингэл наадмын хязаалт насны мөрдийн уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Уул Уйн сумын хамгийн алдарт яа Донгийн Шижир Баатарын хурдан хул үрэй бол одоо гарч ирээд юм тэр тэн цахиллаа. За ер нь одоо улам нэмээд үдэг үрэй байшаа. Арын хэдэн үрэйнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Халдсан сумын Наранбаатарын хурдан хар үрэй гараад ирсэн уршилж байгаа бол Мөнх мандлагийн одоо хурдан хар үрэй мөн одоо гараад ирсэн байна. Улбар шаруудтай үхэттэй сайхан зэр дүрэй атраган зэр дүрэй бас одоо орж ирсэн уршиллаа. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын Лутуингийн хурдан зэр дүрэй мөн одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан гарч байна. За энэ мөн одоо энэ дунд талтан дээр хөдөлж уралдаад байсан Очир хойгийн хурдан хонгор үрэйнийх нь наадлаар сайхан хээр үрэй одоо орлоо уршилсан байна. Сүхбаатар аймгийн Уул Уйн сумын Дөрж Нэмжмийн хурдан хээр үрэй гарч ирсэн байна.
ногоон дэлгнэтэй азраган сайхан ягаан мөрөөр гараад ирсэн байна. Зүхбаатар аймгийн төвшин жирээс юм Эрдэнэ нутгийн хурдан мөрөөрэ өнөөдрийн наадмын үзүүрийн эрдэн мөрөөний ард талаар гараад ирсэн байна. Зүхбаатар аймгийн мөнхан сумын яаж анхгүйрийн одоо хурдан шарга үрэ мөн одоо нэлен дэгэрхэн гарч ирсэн ушааж байгааг үзэж таа хан гарлаа. Энэ эрдэн мөрөөний хамгийн ард талтан Зүхбаатар аймгийн онгон сумын нийслэлийн ард талд яаж батар ширин мөржрийн хурдан хүрэн мөрөө одоо гараад ирсэн уршилж байна. За ингээд хурдан хязгаарлалтын усны мөрдийн уралдааны энэ эрдэн мөрөөнийх нь өнгөн дээр бол одоо Зүхбаатар аймгийн халдсан сумын яаж Наранбаатарын хурдан харуурэ хөдлөөдөгөө Зүхбаатар аймгийн баруун урд сумын Лутуингийн одоо хурдан зэрдүрэ ам хүзүүн дээр нь гараад ирсэн уршилж байгааг үзэж таа хан гарлаа. За энэ наадлаар одоо сайхан хараалаг үрээ ус одоо гараад ирсэн уршиллаа. За арын үрээнүүдийг одоо үзэж таа охин дээр сайхан харуулъя. Хурдан хязгаарлалтын усны мөрдийн уралдааны арын үрээнүүд одоо ер нь тун эрчтэй гэн байгаа. Цэжнэтэй цагаан амттай өнгөтэй сайхан хэрүүрэ. Өнөөдөр Зүхбаатар аймгийн Мөнхан сумын бэр зингэл наадам төрөө мөнгөний дурдсан аймгийн алдарт юу яаж Ятмын Батлцын хөжрүүлдэг Зүхбаатар аймгийн Мөнхан сумын Батцэцгийн номдын хурдан халтар мөн одоо гараад ирсэн уршилж байна. Нэг номертэй мөрдсөн энэ одоо сайхан хүрэн үрээ энэ хамгийн наадалд гарч ирсэн уршиллаа. Өнөөдрийн наад нь 10 номертэй мөрдсөн хурдан хүрэн үрээ одоо энэ хамгийн наадалд нь гараад ирсэн уршилж байгааг үзэж таарах гарч байна. Зүхбаатар аймгийн бүрэн зүгтний таш дундгийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн байна. Нилийн том хөвгөөд унчирсан сартай хүрэн үрээ бол одоо бүрэн зүгтний уурхын уяа таш дундгийн хурдан хүрэн үрээ энэ хэдэн үрээний одоо хамгийн наадалд нь гараад ирсэн уршилж байгаа. За ногоон зэжнээтэй улаан онцтой өнгөтэй саарал үрээ бол бүрэн зүгтний уурхын уяаж Даржаагийн хурдан саарал үрээ мөн одоо гараад ирсэн уршилж байгааг үзэж таарах гарч байна. За ингээ 30-адын багцаагаар явж байгаа үрээнүүдийг сайхан харуулсан. Хурдан хязгаарлалтын усны мөрдийн уралдаан бас л одоо үнэнхүү хурдан байгаа юм байна. Зүхбаатар аймгийн бүрэн зүгтний уурхан аймгийн алдарт үяж Хүрэвжвийн мөнгөн зүхийн хурдан хэрүүрэг мөнгөн зүхийн ариун гоо гэдэг охин унчирсан одоо уурчлуулж байгааг үзэж таа охин харлаа. За эргээд одоо үзүүрийн амьтуудыг сайхан харуулнаа. Ногоон хоттой үгэд адраган хулуурай одоо хоёр урааны наадалт нь гарч ирсэн бол битүүн нэмнэтэй сайхан морин зэрдрийн ус одоо гарч ирсэн уршиллаа. За тэр битүүн нэмнэтэй зэрдрийн бол одоо Зүхбаатар аймгийн бүрэн зүгтний Батар хандын хурдан зэрдрээ өнөөдрийн наад нь одоо гараад ирсэн уршилж байгааг үзэж таа охин харж байна. За энэ зэрдрээ 123 номертэй мөрдсөн Хинтэй аймгийн Бор өндөр сумын Бат Очрын хурдан зэрдрээ байна. Энэ хамгийн наадлаар нь одоо Цэнгэр зэжнээтэй улаан шар уцтай үхэттэй сайхан хээр үрээ одоо гараад ирсэн уршиллаа. За хээр үрээ бас л одоо өнөөдрийн наадмын дээгүрхэн уралдах даамгатай байсан ийм одоо хурдан үрээ байгаа. За энэ бол одоо Мөнхан сумын яаж Ариун Болтын хурдан ариура 114 номертэй мөрдсөн өнөөдөр үзүүрийн эдэн үрээн дээр гараад ирсэн байна. Цаа талтан Зүхбаатар аймгийн Мөнхан сумын хамгийн алдарт юу яаж Хүрэвжвийн Мөнчингийн хурдан зэрдрээ сумынхан бэр зингэл наадам 6 дурдалчаа давхаргаар уралдаж байгаа өнөөдрийн наад нь 30-адын багцаагаар гараад ирсэн уршиллаа. Ход улаан шар цэжин нэтэ цэнкрод өмөдөө үхэтэ сайхан хонгур ус одоо гарч ирсэн уршилж байна. Тэр бол Хинтэй аймгийн Баян Утгын сумын Төр Бадрахын хурдан атраган хонгур ам гарч иржээ. Мөн одоо Зүхбаатар аймгийн Онгон сумын Гамболтын хурдан хулуурэ энэ үзүүрийн хитэн бөмгөрэний ард талтай дээр хийн дээр одоо яваад байгаа ногоон амцтай үхэтэ хулуурэ байгаа юм үзэгчтэй. За энэ дундад одоо цагаан амцтай үхэтэ цэжин нэтэ сайхан алтарураа гарч ирсэн. Энэ бол Зүхбаатар аймгийн Мөнхан сумын Батцэцгийн дундын хурдан алтарураа. Ард тал дээр нь гараад ирсэн сайхан буурал үрэ бол одоо Зүхбаатар аймгийн Халдсан сумын байж байгалийн хитэр бадрын хурдан буурлаа. Халдсан сумын хамгийн алдарт үе Баатар гадны сайн баяр уяа залгийн даруулж байгаа. Өнөөдөр одоо Зүхбаатар аймгийн төвшин ширээ сумын бэр зингэл наадна ам хүзүүдсэн. За аймгийнхаа наадна 10 гаргаж хурдалсан ийм одоо хурдан үрэ байна. Цаа талд нь одоо Ятмын Батлцын алдартын хөвж хурдлуулж байгаа анхаагийн хурдан шарга үрэ мөн одоо гараад ирсэн уршиллаа. За араас бол одоо нилийн домгон хөөхөттэй бордлон одоо хар алаг үрэ орж ирсэн байгааг үзэж таа охин харж байна. Энэ бол одоо талуулгын ургын уяач Гамболтын хурдан хар алаг үрэ байна. За мөн одоо улаан зэжнээтэй сайхан хар халдсан үрээ баруун хурдын дашторжийн хурдан халдсан үрээ гараад ирсэн уршилж байна. Энэ наадалд нь одоо цагаан замцтай үхэтэй сайхан атраган шарга үрээ гараад ирсэн. Энэ Зүхбаатар аймгийн төвшин ширээ сумын хийдийн нэр дээр мөрдсөн байлаа да. Хийдийн одоо хин лам гэдэг ламын шарга үрээ бол одоо гараад ирсэн бол төвшин ширээ сумын очир хуйгийн хурдан хон үрээ зөв талд нь байгаа. За мөн одоо сайхан дархин дуралдаад байсан нөгөө хээр үрээ одоо буруу талд нь гараад ирсэн уршилж байгаа бол 08 номертэй мөрдсөн Зүхбаатар аймгийн Мөнхан сумын яа цэрэн дөгцийн хурдан хэрүүрээ энэ гарч ирсэн байна. Өнгөн дөр нь өнөөжил жавхлан шаргын хурд дуралдаанд ам хүзүүн дурдсан Зүхбаатар аймгийн сумын аймгийн алдарт юу яаж Эрдэн далайн Эрдэн нөлгийн хурдан хээр үрээ одоо гараад ирсэн. За хээр үрээч одоо аргагүй нэг одоо азраг дуухан хийстэй ийм одоо сайхан үрээ байна. Аргагүй одоо амраг дуухан хийстэй азраг болохоор ийм одоо үрээ байгаа. За энэ гурван үрээнийх нь өнгөн дээр гарсан цагаас их сайхан дархин дуралдаад байгаа. Эрдэн далайн Эрдэн нөлгийн хөж урдлуулж байгаа мөнгө мандай хурдан харуураа гараад ирсэн бол арын хоёр үрээнийх нь өнгөн дээр яваад байгаа харуураа Зүхбаатар аймгийн халдсан сумын Наранбаатарын хурдан харуураа гарч ирсэн. Ар дээр нь одоо сайхан задгай дуухан дэлтэй сартай зэрдрээ нэг одоо гарч ирсэн байна. Хүүхдүүгийн номер дээр бүтсэн учраас энэ зэрдрээг бол одоо таних үрээ байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан харуур өнөөдрийн наад нь арын жоохон одоо нарийнхан дуу мордсон болоо да. Өксүр уруддаг тавлантай газар ер нь хоолоор морд одоо жоохон төрж уралдаад байгаа. За энэ эдэн үрээний хамгийн ард талын Зүхбаатар аймгийн баруун урд сумын Уртансангийн нэмрийн хөвж урдлуулж байгаа. За бүрэн зүгтний урхын 70 жилийн амьдсан гэдэг наадмын зохион байгуулалт комиссийн дараа Зүхбаатарын ан очрын хурдан хонгур гарч ирсэн. Энэ бол одоо Зүхбаатар аймгийн халдсан сумын очрын даваа сүрэнгийн хонгон хатуу байгаа. Дунгийн Шижир Баатар даргын хурдан уулуур хөтлөөд үсэн одоо энэ эдэн үрээний хамгийн ард талд нь байна. Өнгөн дөрөн Зүхбаатар аймгийн хуулын сумын төрж нэмжмийн
хурдан хэрвээ гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын мандаа уяаж за чаммын мөнгө сүрэнгийн бэм сүрэнгийн хурдан буруу цаад алтнаа дутуугийн хурдан зэр дүр одоо наад алтн гараад ирсэн шар утастай үхэлтэй сайхан зэр дүр юм байгаа юм за төрөг дээр гараад ирсэн жижиг гэн сайхан загал үрэ бол Сүхбаатар аймгийн төв шинжрээ сумын Эрдэнэ нутгийн хурдан бур загал үрэ хаягийн нав дээр одоо Сүхбаагийн ан учир даргын одоо хурдан хонгурэ гараад ирсэн уршилж байгаа Сүхбаатар аймгийн хуул үйн сумын аймгийн алдарт яаж борын нундуггүй домгүй аймгийн алдарт яаж шижир баатрын хурдан Хулуурын ус одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахан арч байна. За ингээд хурдан хязаалтны усны мөрдийн уралдааны үзүүрийн зургийн үрэ бол одоо арийн хаврынудаас шахан сэрэгэн болсон байгаа. За өнгөн дөрөн бол одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяа хаач Лутуингийн хурдан зэр дүрээ бол одоо хөтөлсөн авраа. Цаад алтан Сүхбаатар аймгийн уул уян сумын уяа төрж нэмжмийн хурдан азраган хэрвэрэ гараад ирсэн бол өнөө жил одоо аймгийн авраг хүлэг шалгуур болох чавхлан жиргийн хурд уралдаан дайрагдаж өнгөрсөн жил одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан тархинд явж байгаа одоо хадуурч ижсэн жамбын мөнгөсрөн алдарт юу бям сүрэнгийн хурдан буруу гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын аймгийн алдарт юу яаж бадмын агуан багшийн адууны одоо эцэгтэй юм одоо хурдан үрээ байгаа. Багшийн цагаан гэдэг азраг одоо жамбын мөнгөсрөн алдартад байдаг. Агуан багшийн хурдан хурдан цагаан азрагныхан төл юм одоо хурдан үрээ байгаа. Дааганда улсын хөр зингэл наатан 11 дурдалж өсөн юм одоо хурдан үрээ. За араас одоо Сүхбаатар аймгийн төв шинжрээ юм. Эрдэнэ нутгийн одоо хурдан буруу ирээд нийлсэн бол мөн одоо Сүхбаагийн ан уучрын хурдан хонгурвааг урднасан гин Тамир гэдэг залуу хуйч хурд болж байгаа. За Тамир гэдэг залуу өнөө жил одоо улсын хөр зингэл наатан хурдан хөрмөрөө 8 дурдалсан. Мөн одоо жавхлан жиргийн хурд уралдаанд одоо их насны мөр төрүүлсэн өнгөрсөн жил засгийн газрын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд их насны мөр одоо төрүүлсэн ийм одоо залуухан уяач юм байгаа. За энэ хамгийн наадлаар нь одоо цинкэр өмөдтэй үхэтэй сайхан хээр үрээ бол одоо гараад ирсэн уштай байгааг үзэгчтэй ахын харж байна. За азраган сайхан хээр үрээ өнөөдрийн наадмын одоо нилийн одоо Ширүүхэн өлтөй араас одоо гарч ирсэн уршиж байгаа. За энэ хэрвээ өнөөдрийн наад нь бас л одоо нэгэн дээгүрхэн уралдах таамагтай байсан. Ийм одоо хурдан үрэ гараад ирсэн байна. За энэ хэрвээ чинь одоо хиний үрэ исэн блэ? За их л одоо харсан үрэ шиг одоо санагдаад байгаа. За цаа талд нь бол одоо нөгөө хамын хурдан шарга үрэ мөн одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгчтэй хаан гарч байгаа. За наад талд нь бол одоо цэнгэр өмөдтэй үгтэй захан адраган шарга үрэ одоо гараад ирсэн уршиж байгаа. За энэ хэрвээ бол одоо арынхан тань амжилгүй одоо өнгөрөөч шиг боллоо. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын байж дондгийн шижир баатрын хурдан уул үрэ гараад ирсэн уршиж байгаа. Тэнгийн борон өндрөөс ирсэн одоо хурдан хөрнгөрэ Бат очрын зэрд гэдэг үрэ 123 номертэй мордсон уршиллаа. Өчигдөр одоо хурдан хөрн зоёлонгоон дөрүүлсэн Чапаламын зэрд үрэ хүүхэд нь унчихсан гараад ирсэн уршилж байна. Ядмын Батөлцийн алдартын уян дараас мордсон Анхаагийн хурдан шарга үрэ мөн одоо ярагдаад өнгөрлөө. За улбар шир зэж нэтэй захын хонгор үрэ гараад ирсэн Хинтэмгийн баян утгын сумын төр өдрхийн хурдан хонгор үрэ харагдаад өнгөрсөн уршилж байгаа бол за энэ хамгийн ард талд нь бол одоо Анхаагийн хурдан шарга үрэ өнгөрсөн жил Хинтэмгийн мөрөн зумын бэр зингэл наатан харагдсан. Өнөө жил Мөнхгааны наатан мөн одоо харагдсан. За Ядмын Батөлцийн алдартын уян дараас дөрвөн үрэ мордсон гурван дав одоо гараад ирсэн байна. Цагаан утастай үхэтэй зэжмэтэй гурван үрэ бол одоо гурван Сүхбаатар аймгийн Мөнхгаан сумын аймгийн алдарт яаж Ядмын Батөлцгийн үрэнүүд байгаа. Халдсан сумын мөнгө мандлын хурдан аруурын хамгийн ард талд нь байна. За энэ эдэн үрэнийх нь өнгөн дээр Хэнтэн баян утгын төр өдрхийн хурдан онгорын араас одоо сайхан зэжмэтэй хээр үрэ орж ирлээ. Энэ Сүхбаатар аймгийн халдсан сумын яаж Хүрлээгийн мөнгө баатрын хурдан хээр үрэ орж ирлээ. Сүхбаатар аймгийн Хонгон сумын Гамболтын хурдан уул үрэ энэ эдэн үрэний өнгөн дээр мөн одоо халдсан сумын яаж Эрдэн далайн Эрдэн үлгийн хурдан хээр үрэ түүнийх нь ард тал дээр одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгчтэй ахан гарлаа. Энэ сайхан бутан үрэ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын байгалийн Идэр баатрын хурдан буурал үрэ халдсан сумын аймгийн алдарт яаж Баатар галын сайн баяр одоо хөдөлж болж байгаа. Энэ хамгийн наадтарын сайхан халиун үрэнийг ороод ирсэн байна. Сүхбаатар аймгийн Мөнхгаан сумын яаж Мөнхгутын хурдан буур халиун үрэ орж ирсэн уршиллаа. Гурван үрэнийх нь дундалд Сүхбаатар аймгийн Мөнхгаан сумын Бадрахын устар нутагтай Монгол улсын модор унганы эзэн аймгийн алдарт яаж Түмэн өлтөндөө Бураа хэмээн алдарсан Шаруйн бүрвжүү багсны баггүй аймгийн алдарт яаж Гүнчингийн хурдан зэр дүр ороод ирсэн байна. Өнөө жил одоо сумынхаа наадам 6 дурдсан юм одоо хурдан үрэ байгаа. За цаа талд нь бол одоо сайхан хээр үрэ ороод ирсэн уршилж байгаа. 114 номертэй мордсон Мөнхгаан сумын яаж Ариун Болтын хурдан хээр үрэ 144 номертэй мордсон юм байна. Мөнхгаан сумын Ариун Болтын хурдан хээр үрэ Мөнхгаан сумын яаж бүрвжүүний Гүнчингийн хурдан зэр дүр. За мөн одоо Сүхбаатар аймгийн Мөнхгаан сумын Мөнхгутын хурдан бор халиун үрэ. За энэ эдэн үрэнийх нь өнгөн дээр одоо бутан үрэ уршлаад байгаа. Энэ бол одоо Баатар галын сайн бэрийн уйл хурд болж байгаа. Идэр баатрын хурдан буурал үрэ. Дундгийн Шижир баатрын хурдан уул үрэ. Хөтөлсөр байгаа одоо хойшилж байгааг үзэгчтэй ахан харж байна. За улаан цэжин нэтэй сайхан хар халдсан үрэ бас одоо гарч ирсэн сайхан уралдаад байгаа. Сүхбаатар аймгийн баруун урд сумын Даш төржийн хурдан халдсан үрэ байна. За мөн одоо Хинтэн аймгийн баян утгын сумын Төр Удрахын хурдан хонгор үрэ. За Бүнчингийн зэр дүр өнөөдрийн наад нь одоо уршилж оруулах нэ. Нэвсэний гүр удахд өнөөдрийн наад нь нийлэн ширүүхэн үлттэй уршилж байгаа. За өнгөн дөрн өнөө жил одоо Төв шинжрээ сумын мэр зингэл наад нь харагдсан. Халдсан сумын уяач байгалийн Идэр баатрын хурдан буурал үрэ гарч ирсэн бол Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт яа 70 дан цэвгсрөнгийн Эрдэн далайн Эрдэн гээд одоо үе удмаараа хурдан алтар бүгэн адуунууд цогцлон бий болгосон энэ айлын одоо онгон адуу Эрдэн далайн Эрдэн үлгийн алтар үрэ гараад ирсэн байгаа. Хамгийн ард талд нь 28 номертэй мордсон Сүхбаатар аймгийн Мөнхгаан сумын уяа Цэрэн дөгцийн хурдан хэр үрэ гарч ирсэн байна.
За ингээд Эрдэнэ далайн Эрдэнэ нэлэг уяаж бүрэн зүгтийн уурхай үүсгэн байгуулагдсны 70 жилийн өмнөс ингээд наатам жавхан жиргээ хурдруулдаад амын хүзүү айрын уур дурдсан хоёр үрэтэйгээ ирсэн хоёулан одоо энэ хамгийн ард талд нь байгаа харагдлаа. Цинкэр зэжнэтэй 100 номертэй морцсон халин үрэ бол Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Түм билгийн хурдны халин үрэ гарч ирсэн байна. Өчигдөр дааганы уралдаан 100 номертэй халин дааг одоо дарган дурдлаад байсан. Халдсангаас ирсэн дааг гэж одоо зарлагдаад байсан халин үрэ өнөөдрийн наатам Түм билгийн халин үрэ 10 хэдэн үрэний ардаар гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Онгон сумын Гамболтын хурдны уралдааны цаа талд нь одоо сайхан хэрүүрэ гараад байсан. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Халдсан сумын яаж Хүрлээгийн Мөнхан атын хурдны хэрүүрэ гарч ирсэн байна. Халдсан сумын Ган Хүйгийн Баттулгын одоо унган атуу байгаа. Сумандаа шүдлэн хязаалан 2 жил дараалан харагчаад байгаа хурдны хэрүүрэ өнөөдрийн наатам Милийн хойгноос одоо гарч ирсэн байна. Өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Уяачны холбооны 20 жилийн өмнөс ингээд наатам мөн одоо харагдаж байсан. За наа талд нь одоо Онгон сумын яаж Гамболтын хурдны уралдаан гарч ирсэн бол Хинтэн аймгийн Бор өндөр сумын яаж Батчрийн хурдны зэрдүрэ 13 үрэний дунд талд нь байгаа. Энэ хин дээр яваад байгаа сайхан Атраган ширэг үрэ бол одоо Ламын хурдны ширэг үрэ. Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Хийди нэр дээр одоо бүртгэлтэй мартсан байлаа. Эдсэн Уяачийн одоо нэрийг мартчихаа. Ямар лам гэдэд одоо нэрийг нь мартсан байна уучлаарай үзэгчтэй. За мөн одоо Сүхбаатар аймгийн Мөнхан сумын хамгийн алдарт яаж Ядмын Баттулцыгийн хөдөлгөлт болж байгаа. Анхгүйрийн хурдны ширэг үрэ одоо энэ хэдэн үрэний хамгийн ард талд нь гараад ирсэн. Дааган цагаас хойш том жижиг олон уралдаан дөрүүлж харагдж байгаа. Энэ ширэг үрэний төрсэн ах нь бол одоо Ядмын Баттулцыгийн хурдны ширэг үрэ. Ширэг хатраг одоо нүүрэнтэй хурд шиг наадам соёолын үрэ төрөө мгаа дурдалж байлаа. Цаа талд нь одоо Мөнхааны Бориглийн хурдны ар үрэ. Мөн Ядмын Баттулцыгийн хөдөлгөлт болж байгаа. За мөн одоо энэ Мөнгөн зүхийн хурдны зэрэг дээр араас орж ирсэн байна да. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Бүрэвжүгийн Мөнгөн зүхийн хурдны зэрэг дээр араас орж ирсэн юм шиг байна. За бүрэн зүхтийн уурхайн 70 жилийн амьдрал зингэл наадмыг зохион байгуулах комиссийн дараа Сүхэгийн өчрийн хурдны хон үрэ гарсан цагаас эхэл сайхан дөрхөн дурлаа. Баруун уртын уртсан энэ тамир гэдэг залуу уяа залгыг дааруулж байгаа. За цаа талд нь бол одоо Сүхбаатар аймгийн баруун урт сумын уяач Лутуингийн хурдны алдарган зэрэг дээр гараад ирсэн уушилж байгаа. Мөнхан сумын бэр зингэл наадмын өнөө жил төрүүлээд Хинтэн аймгийн бэр наадмын айр ярахнаар удаалсан. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Батцэцгийн дундын хурдны хэрвээ дээр хамгийн цаа талд нь уршлаад байгаа. Чамбын мөнхлөрийн алдарт юу? Бямзүрэнгийн хурдны бурууд өнгөн дээр нь гараад ирсэн. Хамгийн ард талд нь хөтлөж уралдаад байгаа уул уин сумын уяач Торж Намгийн хурдны хэрвээ байна. За ингээ хурдан хязаалт насны мэрдийн уралдааны төрөөж бол одоо ингээ хонгорын овоогоо одоо өгсөж эхэлж байгааг үзэж та хэн гарч байна. За Сүхбаатар аймгийн Халдсан сумын Монгол улсын алдарт яа Жамбын Мөнхсүрэнгийн өв Бямсүрэнгийн хурдан бурууд харин гарсан цагаас эхэлж одоо сайхан дархан дурдлаж байгаа. За бор үрэ бол одоо аргагүй хурдан байгаа үрэ байна. За ингээ хонгорын овоо өд өгсгөд бол одоо өнгөн дээрээ зархан уршлаад байгаа. Түм мөрдний салхин урайтай төрийн наатамтай хонгорын овоо гэж бүрэн гихэн бол одоо хонгорын овоогоо дээдлэн шүддэг. Түүний ярдал дээр Сүхэгийн ан өчтэй хурдан хонгор үрэ байгаа бол Сүхбаатар аймгийн Мөнхан сумын хамгийн алдарт яа Ядмын Баттулцын өж хурдлуулж байгаа. Батцэцгийн дундын хурдан хэрвээ энэ гараад ирсэн эцэг талдаа хурдан улс хүрэн хадрахтай цэвэний октёбрийн Атоны угшилтэ ийм одоо хурдан үрэ өнөө жил сумынхаа наадмын дөрүүлсэн гэсрийн наадмын одоо харагдсан Хинтэн аймгийн Баяр Цэнгэл наадмын дархан дурдлаж байгаа 11-2-ын багцаагаар орсон байхаа их талтан Сүхбаатар аймгийн Төвшин Жирээ угшилтэ үрэ байна лээ. Баруун Өртний Лутуингийн хурдан зэрэг дүрэний буруу талаар нь Бүрүвжүгийн Мөнгөн зүхийн хурдан зэрэг дүрэ орж ирлээ. Хойноос одоо 100% дөөлсөөр угаад өнөөдөр үдүүрийн 5 үрэ рүү нэлээд давхан орж ирж байгааг үзэж та хэн гарч байна. Энэ бол одоо Мөнгөн зүхийн хурдан зэрэг дүрэ. За түүний ард талаар хөтөлж уралдаад байсан Сүхбаатар аймгийн уулын сумын яаж Дорж Намжмын хурдан азраган хэрүүрэ одоо гараад ирсэн байгааг мөн үзэж та хэн одоо алтан гарч байна. Атраган хэрвэний цаадлаа цинкэр зэжнэтэй сайхан номон духан хэрвэр ороод исэн. Тэр бол алтан сумын уяач Хүрлээгийн Мөнхан атын хурдан хэрвэ. Түүнийх нь ард тал дээр зэжнэтэй цагаан амттай үгтэй хар үрэ бол одоо Мөнхааны Бориглийн хурдан хар үрэ юм байгаа юм. Өчигдөр одоо соёолынгийн уралдаанд хурдан халдсан соёолын бас одоо тархин дурлаад үсэн Мөнхааны Бориго гэдэсэн Боригл уяач юм байна шүү үзэгчтэй. За Сүхбаатар аймгийн Халдсан сумын Түмэн билгийн хурдан халин үрэ 100 номертэй мөрцөн хамгийн ард талд нь байгаа. За мөн одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын Гамболтын хурдан уулуур яваан. Цаа талдан Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын Эрдэнэ отын хурдан муурай гараад ирсэн үшилж байгаа. За ер нь одоо Сүхбаатар аймгийн бүх сумдаас одоо Эрдэнэ дөгс уяачд Эрдэнэ урд нуур цүлэг мөртөгөө өрлөсөн ирсэн. Өргөн нэлгэр энийг сайхан баяр цэнгэл наадмын одоо нутг нутгийн сум сумдын уяачдал одоо ер нь хурд одоо тэнцүүхэн сайхан хувааж уралдаад байгаа. За Ядмын Баттулцын алдартын уян дараас мөрцөн Анхаагийн хурдан муур шарга өрөө хамгийн наад талд нь байна. Цаа талдан одоо сайхан хээр үрэнийг одоо гараад ирсэн үшилж байгааг үзэж та хэн гарч байна. Тэр бол одоо Мөнхааны Батцэнгэлийн хурдан хэрвээ одоо тун адилхан үрэ ороод ирсэн байна. За Анхаагийн шарга үрэний буруу зөв талд нь одоо уул үений Дорж Намжмын хурдан хэрвээ байгаа. За Ламын хурдан шарга үрэ энэ гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн Төвшин Жирээ сумын Хийди нэр дээрээс мөрцөн ийм одоо хурдан үрэ байгаа. За ингээ бүрэн зүгтийн уурхай үүсгэн байгуулагдсны 70 жилийн өмнөс ингээд наадмын хурдан хязаалт насны мөрдийн уралдаан газрын чэйжэнд бол одоо нэгэн дагаж ирсэн Сүхбаатар аймгийн Халдсан сумын хамгийн алдарт үеэж Баатаргалын сайн бэрийн хөш хурдлуулж байгаа байгалийн эдр батын хурдан буурлуураа энэ хэдэн үрэний хамгийн ард талд нь гарч ирсэн. За буурлуураа бол одоо Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын бэр зингэл наадмын бол одоо айр гэдсэн юм одоо хурдан үрэ аймгийнхаа наадмын дараа гаргаж хурдлалсан. За наад талд нь хамгийн алдарт үеэж Ядмын Баттулцын хөш хурдлуулж байгаа Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Бориглийн хурдан харуул гараад ирсэн үшилж байгаа. За цаа талд нь бол одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын Лутуингийн хурдан зэрэг дүрэ өнгөн дээр нь одоо сайхан засмал өлтөй хөрөн үрэ уршлаад байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхан сумын уяач
За мөнгө зүхийн хурдан хөрөнгө рүү байгаа маа. Мөнгө зүхийн хурдан хөрөнгө рүү. За хэр үрээ өнөөдрийн наадмын дуршилж уралдах наа. Энд дөрвөн үрээний өнгөн дээр одоо хэр үрээ уралдсан байгаа. За буурал үрээг одоо хүүхэд нь хоёр талаар нь гойдож аваад уралдуулсан даако. Баатар галын сайн бэр гэж одоо хурдан хөрөнгө үрээг юм бол одоо таах шүтлэн нь одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан бүрдийн уралдаан ам хүзүүнд хурдлуулсан байдаг. За таахтанд нь одоо торногийн 80 жил болон аймагтан одоо тулдуул ам хүзүүнд хурдлуулаад Зүхбаатарын 70 жил шүтлэн үрээ зураг хурдлуулсан байдаг. Ийм одоо сайн байж юм байгаа. За буруудлынхан гүний онгорхой дээр амаатаа арсан хөвчтэй зүрэн намгтаа сайхан хэрүү ямарцсан. Энэ бол одоо Зүхбаатар аймгийн Халдсан сумын Хүрлээгийн мөнгө хатын хурдан хэрүүрээ. Халдсан сумын ган үеийн бат тулгын өнгөн авто байгаа. За хэр үрээ чойноос аргагүй одоо эрчтэйхэн орж ирээд үзүүрийн хэдэн үрээн дээр залгасан Зүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын хугуул бүрэн зөвхөн уургаагаар нутгтаа аймгийн алдарт яа. Тамдны 40 жил ба одоо соёолын дөрүүлэгсэн бол хязаалан үрэн үрээн хүүхэдгүү гараад ирсэн. Хуулийн дагуу 5 байр ухаж өрөгдөх баг өнгөн дээрээ ингээ Зүхбаатар аймгийн мөнгө хатын сумын Батцгийн дундын хурдан хэрүүрээ гараад ирсэн бол Зүхбаатар аймгийн Халдсан сумын Монгол улсын алдарт яа. Чамбын мөнгө сүрэнгийн Бямд сүрэнгийн хурдан буруураа төв талд нь одоо ташаагийн дэрлээд байгаа. За айргийн уруу дээр одоо бүрэн зөвхөн уурхаан 70 жилийн амьдрал зингэл наадмын хурдан мөрний хороо салбар комитетийн дараага зохион байгуулах хорооны дараага. За Спигийн ангуучтын хурдан хонгорыг гараад ирсэн. За хонгор бол одоо гарсан цагаас эхэлж одоо сайхан дархин дуралдаад байгаа. Хамгийн ард талд нь бол одоо Зүхбаатар аймгийн Халдсан сумын яаж Хүрлээгийн мөнгө хатын хурдан хэрүүрээ гарч ирсэн. За хөвчтэй сарыг номортол хурдлна гэдэг шиг энэ хэрүүрээ бол одоо номон дуухан сайхан ээстэй үрээ хойхноос гарч ирээд одоо эрчтэйхэн имэрэд үзүүрийн гурван үрээтэй одоо залгасан байгаа. За хүүхэд нь бол одоо хойноос гарч ирсэн энэ сайхан очиг нь бол одоо хадгалах хэрэгтэй. За гэхдээ бол одоо үзүүрийн хөрөнүүдийг хол алдаж болохгүй. За яг одоо сайхан байрыг надаглаад одоо хэрүүрээг юм бол одоо чайхан амраагаад арах хэрэгтэй байгаа юм. За ингээд өнгөн дөрөн бол одоо Зүхбаатар аймгийн мөнгө хаан сумын Баянзаган уулын ингэр арын далайгаар нутгтай аймгийн алдарт яаж ядмын ботлцын хөдөлж орлуулж байгаа. Зүхбаатар аймгийн мөнгө хаан сумын яаж Батцгийн дундын хурдан хэрүүрээ гарч ирсэн. За хэрүүрээ жүрэн одоо морин нойлуулах тун дургуухан үрээ байна да. Хулмайгаад одоо дайраад өгдөг үрээ байна. Жамми мөнгө сүрэн алдарт юу Бямд сүрэнгийн хурдан буруу ам хүзүүн дээр байгаа. За айргийн 3 дээр нь бол одоо Зүхбаатарын ан уучрын хурдан хонгорыг гараад ирсэн уршилж байгаа бол за 4 дээр одоо Зүхбаатар аймгийн Халдсан сумын яаж Хүрлээгийн мөнгө хатын хурдан хэрүүрээ гарч ирсэн. За ингээ гадрын уруу дээр одоо 4 үрээ тарлаатай уршилсан. За ингээ хаалгын өөд өгсөж эхэлсэн байгаа. Үзүүрийн 2 үрээ хөдөлж их шиг боллоо. Зүхбаатарын ан уучрын хурдан хонгорыг баруун урд сумын яаж урд насангийн тамир ууж урдуулж байгаа. Цаа талаар нь Зүхбаатар аймгийн Халдсан сумын яаж Хүрлээгийн мөнгө хатын хурдан хэр үрээ бол одоо орж ирсэн байна. За ингээ айргийн 3 4 2 үрээг үзэж та бүхэндээ харуулж байгаа. Хүрлээгийн мөнгө хатын хурдан хэрүүрээ Халдсан сумын ган хуйгийн бат толгын хөнгөн адуу байгаа. Мөнгөн сумын яаж Батцгийн дундын хурдан хэрвээ хөдлөөд үсэн одоо бор үрэн өнгөн дээрээс ирэхэн гарч ирсэн байна. За энэ бүхэн гадрын хөвгий дээр хүүхэд нь одоо хоёр талаар нь гойдож байгаа. Бор үрэг бол одоо арийнхын үрэнүүдээс мөлөөс ирэхэн болголоо. За өнгөн дээр нь одоо Зүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын хугуул бүрэн зөвхөн уурхаагаар нутгтай аймгийн алдарт яаж дамжны 40 жил багийн хурдан зэр дүрээ гарч ирсэн. Түүний одоо төрсөндөө аймгийн алдарт яа дамжны галсан санжаа үж урдлуулдаг. Эднийхэн бол соёолын дөрүлэгчээд байгаа. Ингээд хязаалт насны мөрдийн уралдааны төрөв өмг найд бол одоо Зүхбаатар аймгийн Халдсан сумын Монгол улсын алдарт яа Чамбын мөнгө сүрэнгийн Бям сүрэнгийн хурдан буруурай. Одоо тодорхой хурдлан яваг үзэж та охин арж байна. Төрөө мөгнэд хурдтал төмнийхин алтан жолоо өргүүлэхээр хурдлан явж байна. За Зүхбаатар аймгийн мөнгө хаан сумын Батцгийн дундын хурдан хэрвээ ам хүзүүн дээр байгаа. За Жапаламын хурдан зэр дүр ингээ төрүүлсэн боловч одоо ингээ хуулийн дагуу 6-5 байр ухаж бол одоо 6 дүрэг гэдэх баг. За ингээ Зүхбаатар аймгийн мөнгө хаан сумын нутагдах бүрэн зөвхөн уурхаа үүсгэн байгуулагдсны дүүхэн ерөө алдарт 70 жилийн өмнө барьцангал наадмын хурдан хязаалан насны мөрдийн уралдааны төрөө мөгнэд Зүхбаатар аймгийн Халдсан сумын Монгол улсын алдарт яаж Чамбын мөнгө сүрэнгийн Бям сүрэнгийн хурдан буруурай төрүүлэн гүйж төмөн олныг байсгаж тод мөгнэд орхон жолоо өргүүлээ. Уул уин сумын Агван багшийн өнгөн хурдан цагаан газрагныд бол хурдан буруурай өнөөдрийн наадмын өксүр дүүхэн давлантай газар одоо тарал төрүүлж байгааг үзэж та охин харлаа. За буруурай бол одоо хурдан байна. Жавхан шаргын хурд уралдаандаа өнөө жил одоо хайрагдсан. Дааганда улсын наадмын 11 дурдсан. Өнгөрсөн жил зүүн бүсэд одоо дахин дурдлаад үсэн юм ордон үрэ байгаа. Мөнгөн сумын яаж Батцгийн дундын хурдан хэрвээ сумынхаа наадмын төрүүлсэн өнөөдрийн наадмын давхар ягаар ам хүзүүн дурдлаа. Мөнгөн сумын мөнгө хатын хурдан хэрвээ Халдсан сумын Хүрлээгийн мөнгө хатын хэрвээ хайргийн 3 Халдсан сумын байгалийн эдрэв хатын хурдан буурлаа. Хайргийн 4 дурдсан бол за бүрэн зөвхөн уурхайн 70 жилийн өмнө барьсан гэл наадмыг зохион байгуулах комиссийн дараа Сүхэгийн ан уучрын хурдан онгорыг хайргийн 5 дурдлаа. За 6-ад Мөнгөн сумын Пүрэв жуйн бүнчингийн зэр дүрээ наатар нь Мөнгөн сумын Анхгүйрийн хурдан шаргуурайг Ядмын бат төлцөө үжирдуулаа. Мөнгөн зүхийн хурдан зэр дүрээ Бориглийн хурдан харуураа Лутуингийн зэр дүрээ мөлөөд агүрхэн орлоо. Сэрэн дөгцийн хурдан харуураа 8 номертой ороо явж шиг боллоо. Ламын шаргуурай бол одоо мөлөөд агүрхэн орлоо. За 144 номертой морцсон нөгөө хээр үрээ бол одоо мөлөөд агүрхэн орлоо. Одоо Мөнгөний ариун болтын хурдан харуураа Төвшин ширээгийн одоо Энкот Эрдэнэ нутгийн хурдан буруурай бол мөлөөд агүрхэн ороо явж шиг боллоо. За ингээд арын үрээнүүд нь бол одоо эрчтэйхэн орсон. За энэ нөгөө хөтөлж уралдаад үсэн Зүхбаатар аймгийн уул уян сумын яаж Дорж намжмын одоо хурдан хэрвээ 10 мянган гарнаа дараа орж байгаа болоо да. За түүнийх нь ард тал дээр одоо сайхан
хээр үрээ орж ирж байгаа энэ Мөнхан сумын яаж Батсангийн хурдан хээр шиг байна. Замун одоо хинтэй аймгийн Бор өндөр сумын яаж Бат Очрын хурдан хүрэн үрээ одоо 17-8 багцаагаар 20 төгөлөд доор авчиж байгаа болоо да. Замун одоо энэ Сүхбаатар аймгийн Мөнхан сумын яаж Пүрэвжүй мөнгөн сүхийн хурдан хээр үрээ энэ гурван үрээний одоо хамгийн ард талд нь орж ирж байгаа харагдаж байна. За энэ хөө хурдан хязаалтны насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж баранд орлоо. Түрүү мөнгнөө бол одоо Сүхбаатар аймгийн Халдсан сумаас тодорлоо. За юуны өмнө баяр үргээ өнөөдөр энэ бүрэнгийн 70 жилийн хад одоо бор ураа сайхан хурдан батал төрүүлээ. Тийм ээ үзэгч өргөө танилцуулаа сэтгэлээ бидэнтэй олцгоо. Би Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт төвч баяр сум. Тий. Энэ манай дүүгийн үрээ баг. Жохлон сарт уралдаад л агц уралдаа. Энд нэг сайн сунгай тэгээ одоо бүстэй уралдана гэж бодоод байсан. Жохлон жарга дарагдлаа. Жохлон жарга тавар орсон шүү дээ. Аа. Бага насныудын амжилтыг сайхан хэрэг. Бага насандаа нөгөө жохлон жарга 7 молоогоор л орсон. Усад 11 шүү дээ. Аа. Тий, даганда. Аа. 11 лсэн шүү дээ. Өнгөрсөн жил зүүн бүсд яаж оруулалаа? Өнгөрсөн жил зүүн бүс тахинд явж байгаа замаа замаас гараадсан шүү дээ. За, хоёр талын угшлыг сайхан яриад. Хоёр талын нөхс манай цагаан зар нэг нөгөө уулын багшин цагаан гэдэг тэр мих. Тий, ээж нь болохоор манай өөр ядууны хахуралд. За дахин баяр үргээ амжилт хүсье. За баярлалаа. За юуны өмнө баяр үргээ өнөөдөр хязгаар үрээ сайхан оролдож ариглаа. Тийм ээ манай үзэгчд өргөө танилцуулахгүй юу? Намайг Хүрэнлэг Мөнхбаатар гэдэг. Би Сүхбаатар аймгийн Халдсан сумынхаа. За хэр үрийн энэ жил яадаг вэ? Энэ жил за сумынхаа наадам дээр хэвчихсэн. Тэгэл наших хэвэл. Баг хоёр насндаа яаж оролдож? Дааг нэх уягдаагүй шүдлэндээ нөдлөө Халдсан сумынхаа наадам тавлаад Дүвшин шүрэл сумын уяст толгонд өчөж аригцсан. Хоёр талын нь удам өгчлөгийг сайхан. За удам өгчлөгийг энэ Халдсан сумын гавьгийн батлаг гэх найз юм аа нада унгаа одоо минийд бэлгэн төгчсөн. Босоо өгчлөлтэй л адуутай. За юуны өмнө баяр үргээ өнөөдөр энэ сайхан наадамд бас хязаалуур харагдууллаа өргөө танилцуулъя. За баярлалаа. Энийг миний ах аймгийн алдарт байж Баатарлын сайн баяр гэдэг суу өрний эзэн ах маань оруулж дөрөв төрүүллаа. Баяртай байна. Таны өөрийн алдар нэр юм бэлээ? Миний алдар нэр байгалийн идэв батар. За буур дүрэний удам мөгшил ханах одоо. Энэ одоо Лов өрөнгийн төл галтраа зэрэг миний дээр галтраа зэрэг баг галтраа зэрэг. Аа. За баг хоёр насндаа яаж уралдсан бэ? Энэ жил битэн үрээ дөвшин ширгийн наадамд гуруулаад сая аймагт 17-од энд дөрүүлж. За баярлалаа. Намайг Сүхбаатар аймгийн Мөнхан сумын уяач Батцгийн зундуу гэдэг. Энэ их баяр наадамд үрээгээ харагдуулсан маш баяртай байна. Ямаа хоцог ивэд төгсөн нэрээ бүртгүүлээрэ. За хэр үрээний удам мөшөлд ханах хатаг вэ? Энэ жил хэдэхгүй яав. Хэр үрээний удам мөшөлд манай өөрийн одоо унгаа хатаг байгаа. Эцэг нь болохоор одоо хурдан улс хөрөн газртаа одоо цэвэрний октябрийн одоо унгаан тийм хөрөн газар байсан. Эх нь болохоор дөвшин ширээ гаралтай одоо ногоон дөргөө гэдэг хүний унгаан харгу байдаг. Тэгээ энэ жилийн хувьд одоо ингээ 6 дахь уралдаж байна. 3 төрүүлж. За хязаалангийн амын 2 амын үзүүлж. Хинтэй аймгийн баяр наадам 13-оор хөтлсөн. За сумандаа дөрүүлсэн баг бусад хаанаа ямар уралдаан дараа хийв. Хязаалангийн 3-ыг. Сама сумын одоо овооны дахлаганд 2 төрүүлсэн. Одоо гэсэр шүтээний дахлаганд одоо бас амын үзүүлж хөтлсөн байгаа. Өрөөгийн маа одоо ингэ сайхан уралдаж гисэн Ядмын Батэр зяхтаа бас маш их баярлаа гэж хэлмээр байна. За дахин баяр үргээ амжилт хүсье. За баярлалаа. Сая юуны өмнө баяр үргээ энэ наадамд бас хязаалуурын харагдлаа өөргөө танилцуулж байна. Аа баярлалаа. Скотер аймгийн Барууртын урт төсөнгийн тамир гэж талаа нөө. За хонгор байны удам мөгшил ханах хатаа энэ жилийн хэдхэн яваа? Өн жи дан уяар энэ Халдсангийн очирын даваас өрн гэж өнөө унгаад байгаа. Тэ энэ сай дан уяар ирээд нөгөө наад нөхөн байгаа жоон энэ нэр дээр оролцоолаа шүү дээ. Баг хоёр наснаа яаж оролц? Уяагүй энэ жил өч. За энэ наадмын хэдэн нас нэчнэ мөртэй гэж боддог. Сүдлийн заалаа өртэй ирлээ. Энэ саар руу төрүүллээ.
Хөгжилтэй аялал компани Улан Уд Этгэлт хамт Манжуурас эхлээд Хайлар, Бээжин, Утайгүн бүм Тайланд, Вьетнам, Хайнан Дубай Энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллийн этгэлт дотны түнш байж чадна. Дэлхийн сүлжээ социалист авторитор хамгийн хаалттай улсыг удахгүй өөрчлөлтөөс өмнө амжиж үздэгэй. Манай айлалд Пиньон хотын төв, Генезийн номонд орсон 150 мянган хүний судалтай дэлхийн хамгийн том цэнгэлдэх төв талбай дайны музей. Эх удирдагчдад гадаадын тэргүүнүүдээс дурсгасан бэлгийн музей. Монгол хотны домогт бүхэн Хоёр солонгосын зэвсэггүй бүсийн аяллууд орно. Энэ нь та бүхний хаалттай улсаар аялах сүүлчийн боломж ч байж магадгүй юм. Аялагчдын тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Энд хэн тоолдог вэ? Энд хэн амьдардаг вэ? Энэ хэний эзэмшил вэ? Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2018 оныг иргэдийн оролцоотой амьдрал хөрчнийг сайжруулах жил болгон зарласантай холбогдуулан манай хороо миний гудамж аяныг нийслэлийн 9 дүүрэгт 3-р сарын 1-ээс 10-р сарын 1-ний өдрийн хүртэл зохион байгуулж байна. Аяны хүрээнд шилдэг дүүрэг, шилдэг хороо, шилдэг байгууллагач хүн нэгж, шилдэг өрх, шилдэг хог хаягдлын үйлчлэгээний байгууллагуудыг шалгаруулна. Таны оролцоо таны амьдралын тав тух. Шор данс илэрсэн гэх юм. Манай дүү чинь овшоо данстай. Дайцсан араасаа хийдчихлээ. Яасаа? Тэгвэл цавхаа хэлчихсэн гэсэн. Юу цавх вэ? Та нар эмчнэрийг ингэж дүгнэсэн гэж юусоо болохгүй. Унаач хүүхд, унаач хүүхд гэдэг юм. Гэхдээ ч хүүхд морноос унлгүй явах үү. Саа чин манай дүү чинь бас мөчөг өгөхгүй шүү дээ. Өдөгнөө жаач ийна. Өөрөө авзаа юу чи эндээс? Зүгээр хариу. Яах чи чи юм аа? Би бүсгүйс гол живсэн байхаар гадаас гарахч ирээд дараа сонголохгүй. 3:60 шин оролцдог мөр цоо шин хошин суврыг 7-р сарын 18-наас Univision, DDish, Look TV, Sky Media-гийн видео сангаас хүлээн авч үзээрэй. Төмөр хүлэгтнүүдийн тулаа. Төмөр хүлэгтнүүдийн Улаан болно.
төмөр хөдөлгчнүүдийн тулаан. Төмөр хөдөлгчнүүдийн тулаанд та биш нү. Асхватра амигдаха бүрэн зөвхөн урхаа үлгэн байгуулагчны дүүхэн ирүү алдар 70 жилийн амьдрал зингэл наадмын хурдан шүтэн усны мөрөд урхаан шанд шалах болгоод дарааны тухаар хөдөлсөн байгаа дургам мөчийг үзэгчтэй анхан гарч байна. За шүтэн усны мөрөд урхаан газар газараа зүгэлсэн шаргаруй хурдан мөрөд одоо бүрдүүлээд мөрдсөн байгаа. За эдэн дотор бол одоо ерөн сүүлийн үед аймаг усны мөрөд нөхтөй тогтмол төрүүлж яригч байгаа зартын хурдан үлгүүд одоо олон мөрдсөн байгаа. Төрөөн хязаалн усны мөрөд урхаан Сүхбаатар ангийн халдсан сумын Монгол улсын алдарт бий Жаммын мөнгөсрөнгөө Бямсрөн одоо хурдан буруугаан төрүүлсэн бол Шүтлэн усны мөрөдийн уралдаан хурдан хөнгөрөн мөн одоо мөрдсөн байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Түмэн зөвсмийн Бэрц ингээд наадам цааш шүтлэндэн одоо дараалан харагдаад байгаа. Түмэн зөвсмийн үеаш Дөлжин дөрөнгийн нэргүй хурдан зээр дүрийн ус одоо мөрдсөн байгааг одоо үзэгчтэй харан гарч байна. За гэх мэтлэн бол одоо олон хурдан гүрээнүүд мөрдсөн байгаа. Цагаан хөвтэй үхэтэй тэйшин мэтэй заахан хөрөн гүрээ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхан сумын ангийн алдарт бий Ядмын Батөлцгийн уяан дээрээс мөрдсөн хөрөн гүрээ байна. Мөн одоо Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Сурмаач үе хурдан мөлөөжөлтэй хонгүрээ ус одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За гэх мэтлэн бол одоо олон хурдан гүрээнүүд өнөөдрийн их хөлсөнгөд наадмын хүлгийн хямд шалгахаар одоо гарааны зурхаар өдөлсөн. За энэ одоо дэлгэсний харагдаж байгаа сайхан саарлалаг үрэ энэ Хинтэн аймгийн Бэрхин сангийн ажхуугаас ирсэн байна да. Бэрхин сангийн ажхуйн уяач мөнгөн үеийн саарлалаг гэж өнөө жил одоо Хинтэн аймгийн өндөр хааны хурд уралдаанд одоо хайр хийж үйлсэн дөр хурдан саарлалаг үрэ өнөөдрийн наадмад одоо алтан доосон үргэ шанд шалгахаар хүрэлцэн ирсэн байгааг үзэгчтэй охин харж байна. За ингээд Сүхбаатар аймагт бүрэн зөвхөн уурхаа үүсгэн байгуулагдсны дүүхэн ирүү алдаар 70 жилийн өмнө зингэл наадам 6 насны хурдан мөрдийн уралдаанаар өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж энэ цаг мөчид бол одоо хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан жанд шалгах үлгөөд гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байгаа. За шүтлэнгийн уралдаан бол одоо хамгийн отон уралдаан байгаа. Энэ одоо дэлгэсний харагдаж байгаа мөлөөжөгтэй хатан үзүүлэлтэй хонгурвэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Сурмаач үе хурдан хонгурвэ байна. За Ядмын Батөлцгийн алдартын үеэн дээрээс мөрдсөн зээр дүрийн бол одоо энэ дэлгэсний харагдаж байгааг үзэгчтэй охин харж байна. За эзэн нь бас одоо там хүн байдаг юм даа. Нам нарын нэрийг одоо мартчихад байдаг уучлаарай үзэгчтэй. Төрөө хязаалангийн уралдаанд одоо цайхан дархин дуудаад дусан шарга үрэ мөн одоо ламын үрэ байлаа. За ингээд шүтлэн усны мөрдийн уралдаан бол одоо гарааныхаа зурхаагаас эргэсэн байна. Ингээд өнгөн дөрөөм бол одоо цайхан зээр дүрэ гараад ирсэн. Сүхбаатар ангийн дүмэн зогцсон бие Дөлжин дөрөнгийн нэргүй хурдан зээр дүрэ өнгөн дээр ангараад ирсэн байна. Айргийн гүрв дээр гараад ирсэн ногоон хөвттэй хөвгөтэй саар дүрэ Сүхбаатар ангийн халдсан сумын мөнгө төлтийн хурдан саар дүрэ байна. Энэ ард талд одоо улаан хөвттэй хөвгөтэй сайхан саар дүрэ энэ. За баяр сэнгэл наадмын зохион байгуулалт комитетийн дараа Сүхбаатар ангийн өнгөтэй хурдан саар дүрэ мөн одоо гараад ирсэн уршилдаа. Энэ хэдэн гүрэнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн баруун урд сумын Камболтын хурдан хэрүрэ мөн одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахан гарлаа. За энэ араас одоо сайхан гурван хөлн цагаан хээр алаг үрэ нэг орж ирж байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын үе шин зэрэглэнгийн хурдан хэрүрэ орж ирсэн байна. Жаммын мөнгөсрөн алдарт юу Бямсрөнгийн хурдан онгурвэ дээр саатлаар нь уршилж шиг боллоо. Наад алтан Дүмшин жирээ сумын үе очрын хуйгийн хурдан хулуураа гарч ирсэн байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа хоёр үе бол одоо ингээ нэвсэний өгсгөл 10 адын багцаагаар явж байгаа үрэнүүд юм байна. За өнгөн дээр нь явдгаа зэр дөрөө бол одоо Сүхбаатар аймгийн Түмэн зөвсмийн үе Баян Мөнхийн ерөшийн хурдан зэр дөрөө байна. Түүний ард талтай Сүхбаатар аймгийн Онгон сумын яаж Батрын хурдан хэрүрэ Тэг 8 номертэй мордсон өнөөдөр гараад ирсэн байна. Тэг 34 номертэй мордсон юм шиг байна. Сүхбаатар аймгийн Онгон сумын яаж Батрын хурдан хэрүрэ одоо гарч ирсэн уршилж байгаа. Их насны мөрдийн уралдаанд хурдан ногоомроо айргийн давд уртуулсан Сүхбаатар аймгийн Түмэн зөвсмийн яаж Баян Мөнхийн ерөшийн хурдан зэр дөрөө сайн одоо дэлгэсний харагдлаа. Энэ нөгөө хурдан хонгор хязаалтан тархин дуралдаад үсэн Сүхбаатар аймгийн Дүшин жирээ сумын орчин үеийн хурдан хулуураа гарч ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын яаж шин зэрэглэнгийн хурдан хэр алаг үрэ сайн одоо харагдаад өнгөрлөө. Сайхан хурдан нуухан толгойтой хар ногоо үрэ тархин дуралдаж байгаа жаахан хошилсан байна. За бид бүхэн бол одоо шүтлэн насны мөрдийн уралдааны яг одоо гарааныхан зурхаагаас эргэж байгаа тэр цаг мөчийг бол одоо хараахан одоо буулгаж амжилтсангүй. За ингээд Жамбын мөнгөсрөн алдарт юу Бямсрөнгийн хурдан хонгороо энэ хоёр үрэнийг нь ард талд байгаа бол Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Сурмаач үе хурдан мөлөө хонгороо өнгөн дээр нь гараад ирсэн уршилж байна. За Сурмаач үе яаж одоо их насны мөрдийн уралдаан хурдан ногоо мөрн 10.1-ийн багцаагаар хурдаасан хонгороо одоо үзүүр хийдэн үрэний ард дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахан харж байна. Саар дутстай үхэтэй сайхан халин үрэ гараад ирсэн байна. Төв анг
хэдин байн зүг сумын яаж Нямзааны Батөршийн хурдан айлын үрэ байна. Энэ хэдин үрэний одоо 3 дээр яваад байгаа хэдин үрэ бол Төв аймгийн байн зүг сумын Нямзааны Батөршийн хурдан айлын үрэ. Өнөө жил одоо Мөнхан сумын бэрцэнгэл наадам 8 дурдсан өнгөрсөн жил дааган насанда байн зүг сумынхаа бэрцэнгэл наадам айрэгдсэн юм одоо хурдан үрэ байгаа. За өнгөн дөрөн Сүхбаатар аймгийн Халдсан сумын хамгийн алдарт яаж Эрдэнэ нутгийн хурдан алдар үрэ гараад ирсэн уршилж байгаа бол мөн одоо Эрдэнэ нут алдартын үйж урдуулж байгаа баруун урд сумын яаж Камболтын хурдан хэр алдсан үрэ түүний ард алдар гараад ирсэн уршилж байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан саар алдар ардын дөрөв хэрсэнгэл наатан алтан доосон өргөчөд давхар ягаар уралдаж байгаа үрэ. Сүхбаатар аймгийн баруун урд сумын Уртнасангийн намрын үйж урдуулж байгаа. За бүрэн зөвхөн уурхаан 70 жилийн өмнө бэрсэнгэл наатмыг зохион байгуулах комитетийн дараа Сүхэгийн ангуултын хурдан саар алдар гараад ирсэн. Энэ бол одоо баруун өндөр хайрхны тагтлаг их бэрсэнгэл наатан өнгөрсөн жил дааган насанда айрын урд урдлаж ирсэн ийм одоо хурдан адуу. Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт юу яаж юм усрын одоо унган үрэ байна да. За 22 номерт тэмцсэн ногоон хөвттэй хөвгөтэй саар дүрэ гараад ирсэн Сүхбаатар аймгийн Халдсан сумын яаж Мөнх Голтын хурдан саар дүрэ байна. Энэ наадалт нь гараад ирсэн сайхан зэр дүрэ яваад одоо даан шүтэндэ Түмэн зүг сумын бэр зингэл наадад харагдаад байгаа. Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын яаж Дөлжин зүрэнгийн нэргүй хурдан зэр дүрэ гарч ирсэн. Ер нь одоо дааган цагаас хойш том жижиг олон уралдаанд харагдаад дөрүүлж байгаа. За Күүхөтгөө хуулуурын хөнгөн дээр нь гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Халдсан сумын яаж Бачрглын Чулуун Баттай хурдан хуулуур ээ. Харамсалтай нь одоо эмээл нь хөлбөрцөн байх юм. За Бачрглын Чулуун Баттай яажиг бол одоо Тэнүүн говийн тэргүү өнгөр алсгын унган эцэн гэдгээр үзэгчтэй охин бол одоо сайн мэднэ. За ингээд Хүүхэдгүү хуулууны цаатаар Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын нэргүй хурдан дээр төр орж ирсэн байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан саар дүр яваад одоо 70 жилийн өмнө зингэл наадмын комитетийн дараа Сүхэгийн ангуучны хурдан саар дүр ээ. Харин гүрэн гүрэнийх нь өнгөн дээр Төв аймгийн байн зүг сумын Нямзааны Батөршийн хурдан халин үрэ гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт яаж Эрдэнэ нутгийн хурдан богон үрэ мөн одоо Эрдэнэ нут алдартын үйж урдлуулж байгаа баруун урд сумын Камболтын хурдан хэр алдсан үрэ оюулан одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээ хурдан шүтэнсний мөрдийн уралдаан бол одоо Хонгор ёвогон уруудаж байгаа үзэгчтэй агхан гарч байна. Энэ дээр бол одоо мөрдийн тагтлын нэг одоо сайхан задаг гарч байгаа. Эргээд одоо өгсөж барандаан ордог юм байна юм. За ингээ хоёр хэр үрэ өнгөн дээр нь гараад ирсэн уршилж байгаа. Ард тал дээр нь одоо Төв аймгийн байн зүг сумын яаж Нямзааны Батөршийн хурдан халин үрэ Мөнхан сумын бэрцэнгэл наатан өнөө жил 8 дурдсан үрэ өнгөрсөн жил Төв аймгийн байн зүг сумын наатан одоо хайрэгдсэн байгаа юм. За мөн одоо баруун уртын Амболтын хурдан хэрвэ Эрдэнэ нут алдартын хурдан богон үрэ хоёр хоёулаа одоо өнгөн дээр нь уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Халдсан сумын Мөнх Голтын хурдан саар дүрэ. Цаатаар нь одоо Улаан Хөвттэй хөвгөтэй саар дүрэ. Энэ бол одоо Уртнасангийн нэмрийн үйж урдуулж байгаа. Энэ одоо бүрэн зөвхөн уурхаан 70 жилийн өмнө зингэл наадмын зохион байгуулалт комитетийн дараа Сүхэгийн ангуучны хурдан саар дүрэ. Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт яаж Гамбайрийн нэмсрийн одоо хөнгөн авто юм байгаа юм. За Чуукагийн хурдан хуулиураа хүүхэдгүй хамгийн үзүүндээр баяр наадмын тухайн хуулийн дагуу 5 байр ухаж өргөдөг баг. Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяа Чулуун Батын Бачрглын Чулуун Батын одоо хурдан хуулиураа. За өнгөн дөр нь бол одоо Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын уяа Дөлжин зүрэнгийн нэргүй хурдан зэрдраа гарсан цагаас эхэл цайхан хөтөлж оруулаа. За зэр төрөө бол одоо хурдан үрэ байна. Шүдлэн үрэ өнөө жил одоо сумынхан бэрсэн гэдэг наад нь хамгийн үзүүдсэн өнгөрсөн жил дааган насандаа Түмэн зүг сумын бэрсэн гэдэг наад нь айргийн дөрөв дутсан. За их баг наадмуудаар ер нь одоо мордсон болгондоо айргийн дөрөв дутлаад байгаа. Ийм одоо хурдан үрэ бол Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын Дөлжин зүрэнгийн нэргүй хурдан зэр төрөө юм байна. За ингээд Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяаш Уртнасангийн нэмрийн үйж урдуулж байгаа. Сүхэгийн ангуучны хурдан саар дүрэ одоо буруудаар нь дуулсан. Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяаш Мөнх Голтын хурдан саар дүрэ айргийн урд дээр одоо уршлаад байгаа үзэгчтэй ахын гарч байгаа. 22 номерт тамирдсан саар дүрэ. За арийнхын хэдэн үрэний өнгөн дээр Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт яаж Эрдэнэ нутгийн хурдан богон алдар руу орж ирсэн бол цаатаар нь баруун урд сумын яаж Камболтын хурдан сартай хэр үрэ орж ирсэн. За хэр халдсан үрэг одоо жижигхэн үгүүд унжигсан хамын ангайлал дататай газрын урууд руу оруулж байгааг одоо үзэгчтэй ахын гарч байна. Төв аймгийн байн зүг сумын яаж Нямзааны Батөршийн хурдан халин үрэ түүний ард тал дээр одоо гараад ирсэн уршиж байгаа. За Нямзааны Батөршиг уяаш Төв аймгийн байн зүг сумын одоо уг улам байгаа байн зүг сумаас Монгол улсын тодмонд байж гурав төрөн гарсан юм одоо сайхан нутга. За Нямзааны Батөршийн халин үрэ ард талд нь за дааган жавга уяаж юу Эрдэнэ нутгийн яжийн үйл урдлуулж байгаа хоёр хэрүүрийн өнгөн дээр нөгөө Сүхбаатар аймгийн Халдсан сумын Мөнх Голтын хурдан саар дүр айлын ураг дээр байгаа. За гарсан цагаас эхэл цайхан хөтөлж оролцсон Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын яаж Дөлжин зүрэнгийн нэргүй хурдан дээр дүр одоо энэ дэлгэсний харагдаж байна. Сумынхан мэр зингэл наадам 2 жил дараалан харагдаж байгаа хурдан дээр дүр. За өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн Халдсан сумын яаж Бачрглын Чулуун Батын хурдан хул руу одоо хүүхдгүү гараад ирсэн. За төрүүлэх нь бол одоо 5 байр ухаар 6 дурагдана. За ингээд өнөөдрийн хөр зингэл наадмын хурдан шүтэн насны мөрдийн уралдааны төрөө өмгнагаар за Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж Уртнасангийн тамирын үйж урдлуулж байгаа бүрэн зөвхөн уурхаан 70 жилийн өмнөр зингэл наадмын зохион байгуулалт комитетийн дараа Сүхэгийн ангуучны хурдан саар дүр яваад одоо тодорхой хурдлан яваа гүзэгчтэй охин гарч байна. За хан учруу яаж одоо хязаалт насны мөрдийн уралдаан хонгор руу яваад одоо хайргийн давтвартаас шүтлэн саар дүр өнөөдрийн наадмын
хүүхэдгүй хулрааны ард дээр аман ангалдаттай одоо төлөөд байгаа. За сар дөрөв одоо төрүүлэх нэгэн тодорхой болсон. Өнгөрсөн жил Хинтэй аймгийн Борондөр суманд очиж одоо Борондөр харьхны наадны хайргийн гурав дурдалж байсан. Халдсан сумын хамгийн алдарт яаж нэм усрын унаган адуу. За ингээ тэргүй хонгорын унаган айдсан Батрагын жолон бодгийн хурдан улраа хүүхэдгүй төрүүл зургаа дурагдсан бол өнөөдрийн наадмын дөрөв магнаагаар зохион байгуулах комиссийн дараа сүхэгийн өнгөрсөн хурдан сар дөрөв бол одоо тодорлоо. За бүрэн дотныхан одоо унаган нутгийн дүүгэн ирв алдарт 70 жилийн өмнө зингэл наадмын алтан шаргал дэвчэн дээр одтой сайхан наадаж олон сайхан хариг дөрөв үрдэж байна. Хамгийн хүчин Сүхбаатар аймгийн дүмэн зөвцөм яаж дольчин зүрнгийн нэргүй хурдан өрн үрээ ордлаа. Харахгүй хурдан үрээ байна. Таа шүтлэндээ сумынхаа наадан дайрагдсан. За айргийн гурав Сүхбаатар аймгийн баруун урдсан яаж кам бултын хурдан хээр алдсан үрээ орж ирж байгаа бол Төв аймгийн баян зөвцөм яаж Нямзааны моторчгийн хурдан айлын үрээ айргийн дөрөв дээр орж ирж байна. За ингээ кам бултын хурдан хээр алдсан үрээ Нямзааны моторчгийн хурдан халин үрээ 2 одоо 3 4-оор. За ард дээр за Эрдэнэ нутгийн хурдан хээр үрээ орж ирлээ. Жамми мөнгөсрөнгөө Бямсрөнгийн хурдан хонгор үрээ. За мөн одоо энэ Сурмаач уувийн хурдан хонгор үрээ Милэн дэгүрхэн орлоо. Бүрүүжүвийн Батгүрлийн хурдан хээр үрээ одоо Милэн дэгүрхэн орох шиг боллоо. Энэ нөгөө Хэнтийн Бэрхийн сангийн аж ахуй мөнгөн хужигийн саарлалаг үрээ одоо 10 жаахан гранадаар орлоо. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын яа шин зэрэглэнгийн хурдан хээр үрээ одоо өнөөдрийн наадмын Милэн дэгүрхэн 11-2-ын багцаагаар орох шиг боллоо. За арын үрээнүүдийг нь одоо үзэгч тавханда ахаа заахан аруулъя. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын яаж кан уучрын хурдан хонгор халдсан үрээ одоо орж ирж байгаа харагдаж байна. За энхөө Сүхбаатар аймагт бүрэн зүгтийн уурхай үүсгэн байгуулагдсны дүүгэн ирэв алдар 70 жилийн өмнөр зингэл наадмын хурдан шүтэн насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж варианд орлоо. За мөрдийн нэмрийг бол одоо харахгүй бол одоо шалгаж явах юм байдаг 50-тай нутаг. За ингээ бүрэн зүгтийн уурхай үүсгэн байгуулагдсны 70 жилийн өмнөр зингэл наадмын шүтэн насны мөрдийн уралдааны 10 хэдийн үрэ. За 200 хэдиймтэй хүүхдийн номер харагдахгүй байна. Арийнх нь бол одоо Сүхбаатар аймгийн дүмэн зөвцмийн Баян мөнхийн ерөвшийн хурдан зэр төрийн одоо орж ирлээ. За мөн одоо энэ Онгон сумын Баттрын хурдан хээр үрэ одоо Милэн дэгүрхэн орж ирлээ. За ингээд хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж варианд орлоо. Шүтлүүрээ төрүүлгэлээ. Манай үзэгч өргө танилцуулъя. Аа баярлалаа. Аа намайг халтсан сайн. Ойч ууган баярлалаа тийм аа. За сар дөрөний энэ жил идэх вэ? Оо сар л үе сая уулс дуралдаад. Тэгээд арай нэг жоохон доогорох уралдаад энд ирээд оролцож байгаа. Дагандаа яаж оролцож? Аа дагандаа энэ ер нь том жижиг наадмуудаар орсон 2-3 орчихсон. Хамгийн амжилттай. Энэ баруун өндөртэй 3-т орсон. Баруун өндрийн нэг нь намрын уралдаан. Удам мөгчлөг энэ удам мөгчлөн энэ Сүхбаатар аймгийн алдарт байж Ганбаяр Ганбаярын нэм осрын унгаа томх нэм осрахыг үрээ. Оо би Төв аймгийн баян зэгтээ Нямзаан яваатарших гэдэг ояач байна. За халуун үрээний удам мөгчлөг ханад байна. Энэ эцэг нь Сүхбаатар өгшөлтэй манай найз Ган Дөмөр гэдэг залуу гинэ. Их нь манай өрийн унгаа. За халуун үрээний энэ жилээ хэдэх вэ? Одоо энэ жилийн 3-р хуя. За, урд хоёр дагаан яаж урал. Мөнхант 8-аар ирээд Хинтэй тойр гаргаж ирээл. Сайн энэ 3-аар ирээл. Дагандаа яаж урал зүгээр. Дагандаа байн цагт 5-аар ирсэн. Тэгээд Төв аймагт очиж 18-аар ирсэн. За, дахин баяр хүргэе амжилт хүсье. За, баярлалаа. За, баярлалаа. Би Сүхбаатар аймгийн төмөн зөвсөн юм. Нэргүй гэж уяаш байна. За, зэр төрөний удам мөгш танах. Энэ миний өөрийн унгаа дуу ихэн. Эцэг нь болохоор миний найз нэг завдраа зургууд гэх тэрний төлөө. Урдан завдраа зургууд гэх тэрний төлөө. Аа олон медальтай өөрөө урд өмнө амжилттуудын сайхан. Аа энэ сумын наадамд энэ жил ам хүзүүлээд нодлон дөрөвт ороод агаан да. Аа тэгээ баг наадмуудаар дандаа аригцсан. Мартх болгонд л аригцсан. Тийм үү. За дараагийн уралдааныг одоо ашиг. За одоо тэгээ харж байгаа л болно доо. Мори харж байгаа л. За амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн тэл юуны амжилт хүсье. I'm not going to be able to do it.
Нар урдагчсан зуны энэ сайхан өдөр бүрэн зөгтийн уурхаан 70 жилийн ойн баярын үйл ажиллагаа болж байна. Анх 1948 онд бүрэн зөгтийн уурхай цулгын чулуугаан 50 ажиллаас хойш идэвгээ 70 жил өнгөрчээ. Энэ хугацаанд улс орных экспортод асар их үнэтэй эсрэгтэйгийн чухал бүтээгдэхүүн болох гент болтыг гадаадын орнуудад гаргаж үйлдвэрлэн гаргаж байсан байна. Ингээд бүрэн зөгт урхатай алтан шидмээр холбогдсон бүх хүмүүст бүрэн зөвхөн урхад ажил дэмжиж байсан болон төрж өссөн бүх хүмүүст баярын мэнд хүргэе. Баярын арга хэмжээ маш сайхан үлгэр дээр болж байна. Ер нь нэг томхон аймгийн хэмжээний наадам болж байна. Нас насанд 100-аад морь урж байна. Мөн хүчит бүхчүүд 60 хүчит 60 нар бүх баярлаа. Сур шагаан хэмжээндээ бүх сайхан амжилттай сайхан болж өнгөрлөө. Ингээд 70 жилийн ойгоо тэмдэглэж байгаа бүрэн зөгт оролцдог та бүхэнд хамгийн сайн сайхныг хүсэн ирээе. Бүрэн зөгтийн уурхаа гэж энэ сайхан одоо уурхаан 70 жилийн баяр цэнгэл наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж өндөрлж байна. Энэ одоо баяр цэнгэл наадамхаа сэтгэлээс битэнтэй болсон шүү дээ. За ямар ч байсан бүрэн зөгтийн уурхаа байгуулагдсан түүх 70 жилийн ойн арга хэмжээ мэн сайхан болж өндөрлж байна. Нартаа хуртаа сайхан өдрч тохиолоо зохион байгуулалтаа мөн баяр наадмаа бид нар бас мөн сайхан зохиогоод ингээд өнөөдөр өндөрлж байна. Тэгээд энэ нийт бүрэн зөгтөөр овгуулсан тэнд ажил амьдралынхаа нэг салшгүй хэсгийг өнгөрөөсөн энд мөн өсөж төрсөн ер нь бүрэн зөгттэй холбоотой бүх ахトゥ хамаатан садан найз нөхөд тэг өгөө төгшөдтэй давхуух 70 жилийн ан мэндийг хүргэе. Тэгээд та бүхэн сайхан баярлаарай юм гэсэн ерөөё. Бүрэн зөгтийн уурхаа энэ одоо нотгоор овгуулсан улсуудаас одоо төрөн гарсан алдартан гавь яатнууд энэ нотгийнхаа бас одоо түүхээ сайхан одоо тавьж ярьж байгаа. За Монголын бол яг тоогоос 70 жилийн өмнө бүрэн зөгтийн уурхаан тухайн үеийнх нь бол Монголын хамгийн анхны холимог металлын үйлдвэр экспортод гаргадаг ерөөсөө Монгол улсын ганц металлын үйлдвэр байсан байгаа. Тэгээд тодорхой шалтгааны улмаас 1980 онд хаагдаад ер нь ихэнх уурхайчдын Хинтэн аймгийн Борон дотоо зөөж тэнд хэрлэн гэж тухайн үеийнх нэрээр хэрлэн гэж комбинат байгуулсан. Одоогийнхоор бол Монгол Орос Вьетнамын нэгдлийн тэ жаншны уулын байжлах үйлдвэрт шилжин ажилласан ийм л түүхтэй газара. Тэгээд ер нь тухайн үед бол одоо Монгол улс чинь мал аж ахуйн бүтээгдэхүүнл Орос улбааны улсад гаргадаг байсан болохоос экспортын үндсэн баялаг нь бол энэ бүрэн зөгтийн Вольпром бөгөө тэ энэ бол ер нь одоо ч гэсэн ер нь альц улсын стратегийн түүх хэд гэдэг шиг удаг металл багхгүй. Тэ бүрэн зөгтчүү та бүхэндээ тэгээд сайхан зушаа тэ сайхан надаарай үсэрээ ёо. За энэ хөрхөн үзэгч та бүхэндээ Төмний студийн уран бүтээлч хамт олон Сүхбаатар аймаг дахь бүрэн зөгтийн уурхаан үүсгэн байгуулагдсны түүхэнгэр валдар 70 жилийн ойн бэр цэнгэл наадмын 6 насны хурдлан бэрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Бүрэн зөгтөөр овгуулсан энэ нутгийн хямралаг төмөнд жаргалын нээдийг хүсэн ерөөё.